나도 그렇죠. 조금 조금 맞다 이거 진짜. 자, 또 자. 고열쓴 말이야. 자, 대해서 비치기 위해서 사한 도타 예리대 요가사. 예리 아수호 형 이후에 다 이라사. 대고를 더이스 자르다. 비산. 안 철다 아수호 비치 슈데. 아, 자. 자, 자 이힐코. 자. 자. 자, сайн байцгаана уу? Хосын жор маань эхэлж байна. За, тэгээд 7 хоног болгоны 1-р өдөр одоо сайхан хосуудыг та бүхэнтэйгээ уулзуулдаг байгаа. За, тэгээд энэ удаа бас нэг гайхалтай хосын жорыг та бүхэндээ танилцуулахад бэлэн болоод байна. Тэгээд та бүхэн бол хараад бошгүй таньж байгаа хаа. Өнөөдөр манай одоо хосын жорыг танилцуулахад одоо бас нэг сайхан уран бүтээлч хос маань одоо хос хувц өмсч гисэн та бүхэнтэйгээ жороо танилцуулахад бэлэн болоод байж байна. Тэгээ саяхан шинэ маматаа олсон учраас саялаа хэлээ. Баяр хүрснээр тээ. За, бүгд нэг баяр хүргье. За, тэгээд шууд танилцуулахар ч шууд танилцуулгаас эхэлэх үү? Миний шууд асуултаа асуух гэх юм уу, тээ? Тий, хүмүүс маань ерөөхдөө таньж байгаа гэхдээ бас үзэгчтэй хүндлээд бас сүндал хүмүүстэй зориулаад хоёр өөртөө нэг гоё дэлгэрэнгүй танилцууллаа. Жишээлбэл Мишелийн одоо ажил мэргэжлийн хүмүүс бол сайн мэдгэв үү? Дуучин гэдгээр мэдж байгаа тий. Гих мэдчлэн гэдэг. За. За, намайг Мишел гэдгийг интрим Мишел гэдэг. Уг нь бол миний мэргэжлийн бизнесийн удирдлагаар бид төгссөн юм байна. Яг урлагийн хүн бол бас яг биш. А дуучин гэдэг нэрийг бол бас нэг актер зүүх бас нэг тийм дуртай биш. Яагаад гэвэл яг мэрэгжлийн биш учраас бас тэгж имэдгийн. А нөгөө талаас их юм бол тий нөгөө сингл маань болохоор бас яг адилхан мэрэгжлийн жижигч хүн бол биш. А гэхдээ маш авьяастай, мундаг жижигч гэж одоо би бол дуртай. А мэрэгжлийн болохоор би болохоор Монгол Улсын их сургуулийн утгацгаа судлалын ангийг төссөн. Ерөнхийдөө одоо хүмүүст ойлгомжтойгоор хэлэхэд зохиолч, сэтгүүлч, сонины болон телевизийн сэтгүүлч болох одоо боломжтой гэсэн утгацгаа шүүмжлэгч. Тэгээд цэнгэлийн бидний одоо өөр хүн дээ тийм биш. Мэргэжлийн байгаа зү тийм үү? Тийм ч юу ах тий. Тэгээ яг нэг бас би бол Мишелийг ойлгохдоо дуучин гэдэг нэрийг нэг зөв дуртай биш нь давхар нэг тууштай хүмүүс шиг мэрэгчлийн биш ч гэсэндээ тууштай нэг уран бүтээл хийж явдгүй те бүр их тийм цаг заваа зарцуулж одоо амьдралынхаа нэг хэсэг болгож те явдггүй учраас яг хүмүүс нэг танигдсан нэг уран бүтээл Тэ тэрнгүүрэл нэг хүмүүс дуучин гэдэг болохоос ерөөд бол манай хүн чинь одоо ч гэсэндээ өөрийнхөө хувийн бизнесийг эрхлээл яг л нэг бизнесийн удирдлагаараа бол олон улсын явдалтай бас тий. Тэрнгээр бол ажиллаад явж байгаа л да. Тийм. Тийм хүмүүс байна. Аха. За гайхалтай сайхан танилцуулга байлаа. Би мэддэггүй байсан биш үү? Би мэддэггүй байхгүй тий. За тэг манай хосын жор маань бол шууд ингээл нөө бүр үйл явдлын эхнээс нь эхлээд та хоёрын ингээд учирсан түүхээс ахуулаад ингээл явна. За тэгээд бид хоёрын сонирхож байгаа зүйл болохоор анх танилцсан түүхийг бол нэлээ айдын газраас юмнаас уншижсэн бас нөгөө нэвтрүүлэгдээс үзчихсэн. Тэгэхээр ерөөхдөө манай хүмүүс бас үзэгчэд мэдчихэж магадгүй. Тэгэхээр хамгийн түрүүнд би тээр асуух гэдэг зүйл нь хамгийн анх дурлсан бүчийг нь сонирхож байна. Тэгэд анх магадгүй хоёр өөр өөр цаг үед өөр өөр байдлаар мэдэр би эндэд орсон байх тийм нэг зэрэг яг нэг мөчөд биш л байх тийм болохоор яг тос тусдаа яг хамгийн анх бэбиндээ хизээ яаж дурлж байв юунд нь хамгийн их сэтгэл татагдаж байсан бэ тэр оч бадарсан мөчийг л нэг хэлсэн л гээд байгаа байхгүй Миша чиглээд оч бадарч байна юу хинэн яг төрүүлж оч бадарсан тэр нь л ингэчих ойр гэж Тэгээ оч бадруусан гэх юм бол юу яс юм аа бүтгэрч нь бол анх танилцсан түгэл бас ярих юм бол тэгээс суртан болчих واخ тий Тэгээд анх танилцчаад бас хэсэг болоод хэдэн сар болчиход тэгээд нэг салхинд өдрөөрч үлөө гарч исэн юм аа агаарт гарч исэн тэгээл агаарт гараад яг зүгээр хол замд явна гэдэг чинь бас хүн илүү нэг бие биенээ айгуугаа дотн танилцаад ярих яраа ихтэй болчихдаг тий тэгж явсаар байтал тэгэл ерөнхийдөө тэр цаг үед л нэг дотоод мөн чанар дотоод хүн өөрөө айгүй гоё гарч ирээд
Тэгээ тэр үед л царай ихээсээ илүүтэйгээр би энэ хүнийх нь өөрийнх нь хувь хүн чанарт нэгт оролцож ирсэн. Айгуу тийм зөв, тэгээд ийм шулуун шудраг. Ер нь жоох нэг юм нелонас жоох шулуун хүн штэ манай очиа. Тийм тэгээд таалагдан таалагдахгүй эсвэл ийм тийм байна, тийм байна гэдэг юм аа шууд хэлцдэг. Тэгээд нэг яах гэж байгааг нь мэддэг үе хүмүүс шиг биш те. Айгуу амар гэдэг юм уу? Амархан байсан гэж байна. Тийм байсан. Тэгээд яг тэр цаг мөчид яг хувь хүн талаас айгуу дурлаад тэгээд улам сэтгэл татагдаад мэдээж анх төр хүнд нь татагдлагаа яг тэр ойлгомжтой. Тэгээд дотор хүн чанарт нь яг хувь хүн талаас нь тэгээд тэр цаг мөчид их дурлж иж билээ. Аа. Тийм. Машид явж байхад л ер нь дотор болж жан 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 болсон биз дээ. Аа. Яриад явж байхад. За. Тэгээ. Тэгээ өмнө сонсчихсан уу тэрийг? Гүе ах юу чи надад хизээд орсон юм борс гэж нэг асууж аваагүй шүү. Асууж. Гүе асууж аваагүй. Харин ч сони юм байна. А би болохоор яг уу яг нэг энэ нэг дууд болтыг залуу гэх ерөнхийдөө мэддэг. Энэ нэг үү? Тийм тэгэл. Нэг тийм амар битээр ер нь бибиний нэг их сонирхоод байдггүйсэн юм шиг байгаа юм. Одоо мишэл жишээлбэл миний ер нь тоглосон киног мэдхгүй те бараг л мэддэг юм шүү. Гүй гоо мэдхгүй. Яста шолох юм байна. Бараг нэг кино үзсэн юм шиг л шүү те. Тийм ганц хоёрыг үзсэн юм шиг. Тийм. Тэгээд бараг надад нэг тийм дуртай ч биш байсан юм болов уу гэж би яриад байсан. Юу яа. Яагаад гэвэл надад нэг хэлчихсэн байхгүй юу? Би чиний нэг орсон нэвтрүүлэг гэтэр синийгийн хамтрагч гэх нэвтрүүлэг байсан. Аа. Өдчихсэн чи ямар амар өөрийгөө бараг хиймд ботсон бараг яаж яриад байна юм бэ? Нэг ч оцсон гэл үе яасан гэлээ. Яг яриа мэрэгээ цосмоор юухан юм болсон гэсэн. Хүмүүс юу намайг жоохон тэгж боддгийн шиг байгаа юм. Хитрхи нэг нөгөө тавшилж ярьдаг ч юм шигтэй нэг зөөлөн биш. Тэгээ тэрнгээрээ энэ одоо ямар амар харц марцтэй гэл тухайн үед тэгж бодож исэн гэсэн. Тэгээ яг уулзсны дараа их тийм өөр тэр бодсноос нь их өөр исэн гэсэн. А миний хувьд болохоор би анх ингээд танилцаад нөгөө битэр тоглолт үсгэд намайг ингээд яг орцны гадаа хүлээжсэн баггүй. Тэгэл би гарч ирээл хамгийн эхлээд надад шууд нөгөө машинд нь суугаад машиныхын цэвэрхэн байдал шууд мэдэн туссан. Тэгэл би ингээл өөрийн ингээл харсан чи амар их цэвэрхэн залуу. Бүр би өөрөө тийм цэвэрхэн өмшөлтлэр чи тэр хөө ингээл яг ингээл дотроо байгуул гэж уулаа галтчихсэн л та. Тэгээс ингээл тийш үү. Аа. Аа. Тэгээс ер нь ингээл ингээл уулзчих явцад миний ерөөсөө нэг юм бодоогүй бусад хүмүүсээ шал өөр тис андаа тийм үйлдэлүүдийг надад гаргадаг байсан. Тэр болгоно ингээл нөгөө шууд төс гэл дурлан гэхээс илүү тэгүр ингээ яваандаа ингээл аа ийм хүү юм байна. Эрэгтэй үн чи ийм байд юм аа ч гэдэм үү те. Тэгэл одоо өөртөө өөрийнх нь сайхан чанарууд надад их гоё тийм ил гарч ирэл. Тэгээ тех болгонд би бол шинээр ингээл аа мишэл гэдэг чи ийм байна. Одоо ч гэсэн дэ бас шинээр нэгээс шинээр бас дурлал явж байгаа. Тэг ерөндий бол айж дурсан. Тинэс чамшиг шүү дээ ахтар ус ус. За тэгээд бид хоёрын их сонирхолтой асуултууд бэлдсэн байгаа л та. Одоо өмнөх хосын жаруудаас жоохон өөр өөр асуултууд байгаа. А за дараагийн асуулт болохоор одоо ингээд хоёр маань хамтдаа байгаад хэсэг хугацаа өнгөрсөн. Энэ хугацаанд би бидэд зориулж өөрөө өөртөндөө ямар өөрчлөлтүүдийг гаргасан байгавал жишээлбэл одоо цингэл Мишельтэй хамт байх хугацаанда яаж хэрхэн өөрчлөгдсөн байгаа бол Мишельд зориулж хүмжиг биеиндээ зориулаад нэг өөрийгөө жоохон өөрчилдөг шүү дээ тий. Тэр талууд дээр та хоёр биеиндээ ер нь өөр өөрсөндөө хэр өөрчлөлтүүдийг анзаарч байна? Ер нь өөрчлөгдсөн байхаа тий. Ялангуяа Мишель бол нэг нөгөө өөрчлөгдөх шаардлагагүй юм аа гэхгүй. Зүгээр ингэ байхад зүгээр ч юм уу тий. Би чинь болохоор ерөөхдөө бас нэг тийм эмгтээлэг хүн бол биш. Жохон юм хээгүү гэх юм уу да тэр тал руугаа. Тэгэд өмнө нь болохоор ингээл бүхэл хэмээ яг өөрийнхөө хийх гээл те дандаа л ингээд нөгөө давшилсан тийм байдлаар байдал одоо гаргадаг байсан. А одоо болохоор илүү за энэ хүн юу хэсэж чинь энэ хүн ямар байгаа юм бол за тэгвэл би бас энэнд тааруулаад те зөвхөн одоо
амралтын өдрөд жишээлбэл би салхинд гарна гэхэл ингээд энэ хүн ажилтаа байхад өмнө нь бол би бараг л ингээд мишээлийн ажил бараг л ямар хамаатай инж тийм үү те нөгөө гэр бүл болохоос өмнө хамт амьдрахаас өмнө эмэгтэй хүний л ингээд хүслийг л сонсоод дагчих хэрэгтэй гэж боддог байсан. Тэгсэн чи одоо бол илүү за одоо өнөөдөр ажилтаа юм бол ажиллая их хэвээр те би яг дараа нь ингээч гэдэг юм эсвэл би өсөөг байсан ч гэсэндэ мишээл өсөж байгаа юм чинь би хаал хийж өгье ч гэдэг юм уу нэг тийм өөрчлөлтүүд надад илүү их одоо ирэх таних тийм нэг охиноос илүү одоо гэрээ эцэгтэй эхнэр хүний үүднээс илүү хандж байгаа гэх юм уу да. Энэ хүнийг бас урт удаан ирүүл нэх надтай хамт амьдрах хэрэгтэй учраас би сэтгэл санааг тань байлгаж тээ ирүүл байх хэрэгтэй, хоол унд хийж авах хэрэгтэй, дандаа л гадуур хооллоод ийн гэж юу ах уу гэх нэг тиймэрхүү байдлаас илүү хандж байгаа. Илүү ажилласан гэсэн үг. Тийм шүү тий. Тий. Тэр тал дээр тийм яг цэнгэлийн хэрэг зөвлөлт урд нь бол ер нь цэнгэлийн хүслээр л болдог дандаа бүх юм. А цэнгэл ингээм тэгмээр их бол за тгий тгий гэл тэгээд ч угаасаа тэр үд чинь бас тэгэл нөгөө нэг гойлохнаа байсан уу болоод тэр бас илүү чөлөөтэй яавал чи яач болдог бас тий. А одоо ингээд илүү нөгөө нэг хамт амьдраад хүүхд учтаа бол гэр бүл болоод эхлэнгүүт чинь бас яг цэнгэлийг би нэлийн бас ингээд ажиглагдчихж байгаа штэ хүнд энэ хүн чинь ах ямар байлаа гэл тэнгүүд илүү нөгөө нэг юм гэр бүлээ гэсэн илүү нөгөө нэг юм хүний хань гэсэн утга байдаг штэ. Тийм хань гэсэн тэгэхээр одоо хань болох төшиг тулах гэдэг ч юм уу яг тэр утга талаас айгүй тийм их өөрчлөгдөд юу гэмтээ одоо тийм нэг юм эмэгтэй хүн чинь ихнэр болоод ингээд гэргийн болоод ингээд явахаар илүү их утаан суугаад хатан ухаан гэж ярьдаг шиг ингээд явдаг шүү дээ. Тийм ухаанууд нь одоо ингээд энэ манай хүнд ч одоо ингээд сөөлрэгдээ савгтаад ингээд яваад байгаа юм болов уу гэж надад харагдаж байгаа. Тэгээд миний хувьд ч гэсэн бас мэдээж нөгөө нэг урд нь юу гэдгийг нэгэл чөлөөтэй байх үедээ юу л юу хийгээл хадварцдаар яваал ингээл цаг нарны явал асуудал хамаагүй өнгөдөг байсан. Тэгээл одоо бол хичнээн тийм боломжтой бас хэцэн. Ийм үед бол юу гэдгийг намайг амар хорж мориод за чи найз нөхдөөрөө гарчлахгүй чи ингэхгүй тихгүй чи заавал тэдэн цагт ингэхтэй тэгхтэй гэсэн юм бол байхгүй. Аа тэгээд тихгүй байгаад тусам юу гэдгийг нөгөө нэг ихтэй юм чинь бас эргээ тэрийг нь бодоод бас ийм байхад нь би бас ингэх ёстой гэдэг ч юм уу тий. Өөрийгөө бас арайж байгаа тэр тал руугаа хандуулаад тийм гэр бүлийн тийм гоё халуун толон уур амьсгал тэр бүх юмыг өгөхгүй тэрийг атайхан бас ад жаргалтайгаар гэр бүлийн уур амьсгалыг гоё тийм хадгалж явахын тулд аль аль талдаа жоохон хүлээцтэй аль аль талдаа бие бинийгаа боддог хүндэлдэг тийм одоо юунд орсон. Тийм ер нь нөгөө угаасаа л энэ 20 хэдэн жил өөр эцэг ихээс гарсан тий өөр өөр гэр бүл хүмүүлсэн бүр шал хоёр өөр хүн л ингэж нэлж байгаа шүү дээ тий. Тэгээд сайн талуудын ер нь ингээ нэг нэгэндээ их тийм уус тийм байнал та хүмүүс ч гэсэн би тэрийг одоо ингээл харчаал хоорондоо амар адилхан байдлаа гэтэл яг үнэ ихтэй их тийм адилхан биш шүү дээ үгүй тий. Нэг тийм уусаар одоо зан чандрын үед ч гэсэн тий адил болоод жишээлбэл Мишель бол жоохон ингээд сул талсан гэх юм бол жоохон төргөндөө ууртай тий тэнгуут би бол арай нэг юм тайван тиймэрхүү байхгүй тэнгуут одоо ингээд мишэл надад уусаад арай тайван болдог ч юм уу а тэнгуут би бол өөрөө жоохон эмх замбраагүй хүн а тэнгуут мишэл өөрөө маш юм бай юм эмх замбраа тийм дээрийн хуцсны шүгэв ч гэсэндээ ингээд харахад бүр хоёр өөр байхгүй юу тэгэл ингээд тэмүүт би мишэлээс эрэгтэй хүн юм багт чинь би бас тий одоо ингээд охинтой олсон юм чинь миний охин бас цэвэрхэн байх хэрэгтэй аав нэг юм байх тий чинь юм байж болохгүй ч тийм үү ингээд хоорондоо би бинээсээ суралцал наад захын зүгээр суралцж байгаа өөрчлөгдөж байгаа нөлөөллүүд олоо тийм за бүр цаашлаад яривал бүрэл их олон зүйлүүд бол байгаа л да. За тэгээ бүр цаашлаад бол манай хосууд өөрсдөө сайхан тунгаагаад одоо олоорой. Тэгээд энэ бол ерөөсөө хосууд маань бол одоо ингээд хамт амьдрах тусмаа сонголт нь ижлэхэн болно. Сонголт ижлэхэн болох тусам би бин рүүгээ улам уусаж ойртож тэ энэ талаараа л тоёр ижлэхэн болоод энэ тоёр адилхан болоод байна гэж хүмүүс хэлдэг байх гэж би хувьдаа боддог юм. Тэрнээс шиг ингээд одоо зүс царайнд би одоо дөлгөө шиг эмгэгтэй болоо те. Тийм эмгэгтэй шиг царайтай болоо те гэсэн ойлголт бол биш байх гэж боддог юм те. За нэг бас нэг ийм чухал асуултыг асуумаар энэ маань болохоор нөгөө нэг мас хосын жорыг маань үздэг бас нэг ганц би хосоо хайж байгаа эмгэг хүмүүс бас зориулж асуугаач э гэдэг айгүй хүсэл тавьсан асуулт байдаг юм. За тэр нь юу вэ гэхээр одоо ер нь яаж хосоо сонгох ёстой юм бэ те? Юу н хосоо юу н за өөрийнхөө ханийг юу н ямар шалгуур тавих хэвээр гэдэг юм бэ
Одоо жишээ нь та хоёр өмнө ганц бие байхдаа өөрийнхөө амьдралынхаа ханийг нэг иймэрхүү байна гэж цензуур тавьд. Ер нь ямар ямар цензуурыг тавих хэрэгтэй байдгийм бэ гэсэн асуултуудыг энэ мундаг мундаг хосуудаас асууж өгөөч ээ гэж тгсэн байдаг. Тэгээд тэр цензуурыг ер нь ингээд эргээд хосоо сонгоцсон хойно яг одоо яг дүүцтгүү гэж яах шиг тий. Тэгэхээр яг энийг нэг хариулж өгөөч гэж тий та хоёроос асуумаар байна. Яг би бол ингэж авдаа штэ. Хэрвээ одоо цагаан морьтой ханху өөр хайчих юм бол өөрө заавал гүнжил байх хэвээр. Одоо тэр хүний шалгуурт бас өөрө нийцэх хэвээр байхгүй юу? Аа тийм болохоор нэг их одоо тийм байх хэвээр, ийм байх хэвээр, ийм л байх хэвээр гэдэг зөвлөдүүдийг угаасаал өсвөр наснд бол аа тэгээд оюутан байх үедээ ч юм уу их тэгж боддгийм байлээ. Өмнө нь ерөөсө хүнтэй амьдарч үзээгүй. Аа тэгээд хүнтэй амьдарч үзснийхаа дараа болохоор одоо бас битэр чи хоёул хоёлаа яг анханасаа бүр ганц бие те мөр ингэ явж явжаад энийг олцсон хүмүүс бас биш. Тийм учраас ерөнхийдөө бол нөгөө учирч үзсний дараа ямар нь сайн, ямар нь муу вэ гэдгийг илүү таньдаг. Аль нь илүү надад зохих те зохицох вэ гэдгийг таньдаг ч гэдэг юм уу. Аа тэгээ миний хувьд бол анханасаа л би багасаар ер нь өндөр залуутай л би нийлэн өндөр залуу л миний нөхөр болох хэрэгтэй гэж оддөг байсан. Яагаад тэгэхээр би ч өөрөө жижигхэн. Тэгээд гол нь одоо дундаас минь гарч байгаа хөвгтөө над шиг бас жижигхэн бас бити байгаасаа гэл би 10 жилдээ тийм амир жижигхэн биш тэг. Гэхдээ тэндээ чадвар өгдөг байсан байхгүй юу? Тэгээд ээж мэж мэдсэндээ одоо манай охтуудд бол өндөр залуу байхгүй бол бас хэцүү дээ гэл. Тэгээд би ч өөрөө их бор хүн. Тэгэхээр манай эмээ бол намайг цагаан ер нь жоохон тийм цайвар өнгөтэй залуутай л нийлүүлж байгаа юм байна. Тэгээд ингээд хоорондоо хашигнаад ярьдаг байсан. Гэтэл манай мишэлч нэг цайварч биш ээ. Тэгээд миний яг хүсчихсэн эмгтэй хүнд их гоё зөв ханддаг, эмгтэй хүнийг сайхан хүндэлдэг. А тэглээгээд хүндэлжин гэж зарим хүний хажууд хүндэлсэн мэтж үжиглээд гэртээ очиж шал өгдөг. Тийм биш. Гэртээч гадаач нэг янзаараа согтууж, ирүүлч нэг л янзаараа уурлсан ч тий. Одоо тайван байсан ч гэсэндээ яг л нэг хүн мишэл бол мишэлэрэл байчдаг. Тэгэхгүй гадааны мишэл дотор гэртээ байдаг мишэл найздаа гарсдаг мишэлгээ бүгдээрээ өөр өөр тийм зан төрхтэй бити байгаас л гэж одоо хана бол бодчихсон л да тэгж төсөөлж исэн. Тэгээ яг л тэрнгээр мань харин бухам мэдсэн юм шиг надад ийм хүн илгээсэнд бол би их баяртай байдаг. Яагаад гэвэл зөндөл одоо битээр амьдралын зөндөл олон зүйлийг одоо 3 жил болж байгаа ч гэсэнтэй одоо 4 жил болох чинь тэгтээ их олон зүйлийг бол хамтаа давж тулсан. Тэр болгоо яг л миний гараас барайл хамтдаа байсан болохоор дахиад 10 жил, 20 жил, 30 жил болоод дахиад зөндөө олон зүйл тохиолдоход дахиад миний гараас байна. Одоо барайл хатгаал байж байгаа гэдэгт би бол итгэдэг шүү дээ. Тэгээд тийм болохоор нэг шалгуур бол тавиад хэрэггүй. Зүгээр одоо юу гэх юм төвчээртэй битээр ямар ч зүйл шантрахааргүй төвчээртэй тийм л хүнийг л би бол өсгөөчүүдийг сонгосоо л гэж хүсдэг шүү дээ. Тэг гол нь их гоё хүнлэг зөөлөн. Эрэгтэй хүний хувьд зөөлөн зан чанар юу нэг байх хэвээр юм санагддаг. Эрэгтэй хүн хэлний хажуу шиг байх гал гэдэг тийм биш. Юу санагддээ. Тийм шалгуур юу нэг тавьчихсан юм. Гэхдээ нэг тийм аа яг мэдээж нэг хүн болгох дотор боддог штэ. Нэг ийм байгаасаа тийм байгаасаа за ийм замтай байгаасаа эсвэл тийм нэгтэй байгаасаа гэх юм яах вэ? Багасаа бодоод явдаг штэ. Юу нэл тээ. Тийм таалагддаг хүн бол ийм байх тийм байдаг гэж ярьдаг шиг. Тэгэхээр тийм мэдээж байдаг. Гэхдээ тэрэн зөвцсөн хүн хайгаа явна гэдэг бол өөр айгүй утга болчихж байгаа юм л да. Тэгэхээр ямар нэгэн байдлаар нөгөө нэг хүн чинь хоорондоо ингэ танилцаад ярилцаад өмнө чанараа ойлголцоо ботоод ингэ хүнийг таниад эхлэнгүүт яг зүгээр юм гэдгийг гаднах үзмж талаас илүү доторх тэр хүн нь өөрөө харьцаа хүндэл нь яг тэр ярьж явах явц юм тэр хүнтэй ойлголцож явах дотносж явах явц айгүй мэддэгдчихдэг ойлголцочдаг тэрнээс биш зүгээр хараал за энэ хөөх хөөх яг миний нөгөө нэг болж байгаа хүн за энэ хүнтэй би нийлэх хэстэн байна энэ яас гүйлээ энийг яаж ч өөр юм болохыг гэдэг бол биш ямар нэгэн байдлаар ингээд маш олон харьцаанд орж байгаа шүү дээ тий ажлын байрн дээр тийм үү энэ тент ингээд гадуурцдаар явчих юм уу тэгээд ресторан ч юм ингээд тэгэхээр тэр болгон дээр хүн амьтантай танилцаад ингээд ажлын босч ажлын цай байдлаар ч юм уу уулзлаа явж хахад яг тэр нөгөө нэг дотоод хүн чанар өөрөө яаж гарчихсан гэдгээсээ тэр хүнд өөрөө орж эхэлдэг тэгээд яг нэг гоё таалагдсан яг тэр нэг өөрийнх нь хүсдэг яг тэр гоё улаан мэдрэмжийг өгч чадчихагаа тэр хүн эргээд тэр хүнтэй харьцахыг хүсэж эхэлчихдэг эргээд тэр хүн
ямар нэгэн байдлаар ойрхон болохыг хүсдэг цаанаасаа. Тэгээд эргээд ойрхон болоод дотносоо дахиад жоохон ингээд лавшраад ирэнгүүт ахаад илүү гоё гоё чанарууд нь гарч ирдэг юм уу. Тэгээд нөх хүний нэг ямар нэгэн байдлаар хамгийн нөгөө ихэнд авч дүгнэх байдал айгуу чухал тий. Хэрвээ тэр хүнийг хамгийн анхнаасаа муу зан характер нь ил гарч ирээд тэр хүн харагдсан бол тэр хүн хичнээн гоё зан гаргаад ч гэсэн тэр байхад хэцүү болчихдээ. Тэгэхээр нөгөө нэг хүнтэй харьцах харьцаа анхны мэдрэмж анх тэр хүнтэй гоё дотносоо ярилцаад танилцчихад гоё зүйлүүдээ өгч чадчихна гэдэг чинь өөрөө тэр хүнийг бас хүн хүндээ таалагдчих хэстэй болчих жоохоо. Тэгэхээр нөгөө талаасаа ингэх юм бол яг олон юм болох гэдэг. Эргээд нөгөө нэг их нар шүү ярьдаг. Эргээд нөгөө нэг би хүн хүнтэйгээ дандаа гоё харьцах, гоё харьцааны, гоё энергинтэй нэг ийм сэдв болчих жоохоо. Энэ бас тэгжээш бие биендээ ингэ сандаа гоё юм өгч явах хэстэй болчих жоо. Тэгжээш нөгөө нэг зүү хос, зүү хүмүүс чинь зүү хүмүүстэйгээ уучрах болчих жоохоо. Тэгээ нөгөө нэг хүн хайж явах чинь яг тийм хүнийг хайж явахаас илүүтэйгээр би юундээ дандаа гоё характер, дандаа гоё зан аран шин ажилт гаргаад явж хахад тэр хүн ихэс нөгөө шалтгаан болж шалтгаан болдог. Эхлээ тэр хүний гоё талыг хараад авчдаг. Тэгээд мэдээж зүс царай давхар явж л байгаа шүү дээ чинь бас ард нь тийм. Тэгээд тэр нь давхар бүрт халагдах юм бол аа за ингэ. Тэгээд миний бод хосын хувьд бол яг зөвөр хамгийн чухал юм бол хүндлэл гэж би бас хардаг юм. Ямар нэгэн байдлаар юм тийм сэтгэл нь жоох нэг юм байгаад асуудал гараад ингэсэн ч гэсэн нөгөө нэг хичнээн одоо асуудалтай стресстэй бухимдалтай байсан ч гэсэн хүндлэлийг хизэж алдаж болохгүй. Би юунтэйгээ харьцах харьцааны нэг хэмжүүр гэж байгаа. Хэлж болохгүй гэж байгаа, одоо хурц болохгүй газар гэж байгаа гэдэг ч юм уу тий. Тэр бүх зүйлсэн дээр хэмжүүр цензүүртэй байж тэрийг л барьж ах хэвээр ямар нэгэн байдлаар. Тэр нэг ямар нэг хэмжээгээр алдагдаад хитэрсэн тохиолдолд дараа дараагийнх нь яг тэр байдал нь хийхэд ахин давтагдах та амархан болчдөг. Амархан болчгороо тэр чинь ингээ олон давтаад явах юм бол тэр харилцаа улам холдоод нураад ингээд салгадаад ингээд санджигнаад эхэлчихдэг. Тийм болохоор тэр л хамгийн чухал юм уу гэж харагдав. Мишагийн хэлснээр би сая ингэж бодлоо л доо. Дөнгөж сая олоолаа гэж. Биндээ одоо хаач би хүмүүс зөвлөд байгаа шүү дээ. Тийм болохоор нөгөө өмнөх ярьсан юмтай мэж их нийцгүй байж магадгүй. Гэхдээ өөрийнхөө дотоогаа хамгийн найрсаг хүнэл ер нь гадуур авч явж явах хэрэгтэй юм ба шүү дээ. Гадуур ингэж ил гаргаж те байдгаараа сайхан инээгээл те үнтэй хамгийн сайхан харагдах байдлаас яа тэгэл тэр нь таныг хосоо олоход чинь таныг буцаад хин нэгэнтэй нөгөө татна болох үнс те найз чинь хүрлөх тэр суурийг тавина. А тэгэхгүй би л одоо юу гэх юм те би угаасаа юм хөмсгцэн ингэсэн. Би угаасаа л ингэж юу гэх юм жоох юм хямсгар хүн гэл ингээд би гэ ингээ яваадах юм бол нөгөө хямсгар хүн рүү чи хүн төхөж чадахгүй эсвэл дээгүр харцтай хүн рүү бас хин нэгэн ойртох гэдэг төхөж чадахгүй тий Тэгээ нөгөө тэр байдлаасаа болоод би бигээсээ болоод бусад хүмүүсийг өөрөөсөө найз олоход ч гэсэн тэг түлхэд ээж магадгүй шүү дээ тий тий шүү дээ би үнэн жоох тийм а та хоёр маань тэгвэл танилцахад орчин чухал гэдэг үгтэй хэр санал нээлдэг бай чийлэл хүмүүс чинь манай монголчууд хэлдэг шүү дээ заяаны хань замдар гэдэг шүү дээ. Тэр шиг та хэрвээ хана хайж байгаа бол чийлэл баар саунд орчоод л тэгэл хана хайгаал тэнцэнэ сайн тань гэж бол үгүй байхгүй шүү дээ. Тэгэхээр хэрвээ хана ирээдүйн өөрийнхөө амьдралын хайныг хайж байгаа бол орчин их чухлаа гэж хүмүүс ярьдаг шүү дээ. Энд л тэр та юу гэж бодож байна? Манай хосууд ямарсандаа за хосын жор үздэг нэг хүнтэй суучих юмсан гэж маазра бичсэн байсан. Тэр шиг л гандлага байна. Тэгэхээр нөгөө гэхдээ бидний л найзууд донд баар саунаас санаа олсон хүмүүс байж байна. Нөө зөв ханаа олоход энэ орчин хэр нөлөөлдөг гэдэгтэй энэ дээр санал нэгтгүүл гэж асуугаад байхгүй. Жишээлбэл та хоёр яг сайн үлсийн аян хийж явах танилцсан гэж би аах юм. Аа. Сонсчихсан тийм. Аха. Тэгж танилцаагүй л тийм үү? Нөгөө нэг тэгж хэлсэн байх бол нөгөө дотн олсон юм уу та би нэг сайн мэдсэн. Аа. Яг зүгээр мэдээж орчин болвол нөлөөлөх л ах тий орчин нөлөөл орчин нэгдэг чинь гэдэг чинь бас нэг бодлыг тэр хоёр хүнд ижил нэг зүйл байна гэсэн үг шүү дээ. Тийм үү? Тий бас нэг уулзах тийм нэг зам мөр юу гэдэг юм дээ бас нэг хөтлсөн гэдэг ч юм уу тийм их юм байж болох л тийм. Яг би зөв асуултын анх ойлгохдоо нөгөө заавал юу гэдэг тийм нэг фарс ав биш заавал тийм эрэг ч гэдэг юм уу те нэг юм инэктэй ч юм уу тийм их үү намын цангаас юм уу цангаас биш юм шиг тийм газраас хүнээ тав болох ёстой юу гэж асууж байгаа юм гэж ойлгохгүй юу аа зүгээр нэг утгаараа нөлөөлдгөө гэх юм бол тэгэл нөлөөлөх л ахльтаа тийм би ч гэсэн та хоёрын юу уушчихад та хоёр нэг юм күллүг
одоо нөгөө юм хүмүүсийг нэгтгдэг тийм групп тийм цуглаанд ч юм уу нэг юмд явдаг байсан юм шиг байна тийм ээ. Тэгээд тэр нэг уулын дээр л хамгийн анх би нэгэ харсан гэж би гэлгөөний юунаас уншижсэн. Тэгэл тийм жишээлбэл нэг юм Охсын жоргч гэсэндээ үзэж байгаа нэг залуу байла. Нэг ганц би эмгтэй л гэж бодоход бас яа тэр эмгтээчүүд тэр залуучууд Охсын жоргыг үзэж байгаа хүнийг л одоо хани олгох юмсан гэдэг нь гэхлээр нөгөө хандлага ямар хандж байгаа хандлага ерөнхийдөө нэг чиглэл рүү яваад байгаа байхгүй юу? Тийм учраас ойлголцоод хэлбэл тийм учраас нөгөө ханилах нэгдэх те уулзах тэр нөгөө боломж илүү гарч ирнэ гэх юм уу да? Тийм тийм. Өөрөх нь нөгөө сонирхол хэлчих юм бол клуб танилц гэдэг чинь мэдээж нөгөө сонирхол нь нэг байна гэсэн үг шүү дээ. Юу тийм тийм зорж байгаа юм бас нэг байгаа даа. Тэр утгаараа тэнд бас ингэж уулзах бас нэг шалтак болчих чинь. Тэгснээр нэг олж харсан байна тийм ээ. Тэгээ тийм учраас нөлөөлөх хэл юм байна. За тэгээ сүйд нь яг хаа базад хэлчихэд ганц би хосууд одоо ганц би улсууд та бас хэлэхэд хосоо хайж байгаа бол хамгийн гол нь таны эсрэг күстний хос бол таны сонирхолтой юу нэг жоохон ижилхэн сонирхолтой аа тэгээ таныг юу хүсэж байгаа хүндэлдэг таныг сонсч чаддаг тийм л хосыг та олох юм бол ирээдүйд тэр бол таны үнэхээр одоо зөв сонголт зөв хандсан байж болох юм байна гэж ер нь дүгнэж байна. Одоо тийм хосыг олохыг хүсэж байгаа бол өөрөө тийм одоо хянзааны байх хэрэгтэй юм байна шүү. Тийм. Одоо нэг ханхууг хүсэж байгаа бол гүнчиг нь байгаа нэ. Яг тийм тийм л айд. Та ханхуу хүсэж байгаа бол наа өгчээс тэг гоё үг байна. Ханхуу хүсэж байгаа бол өөрөө гүнж болоод гэдэг юм шүү. Аа тийм. Яг тийг шаардсан л асуулт. За дараагийн асуулт. За дараагийн асуулт хоороо та хоёр маань бибидээ хэрэг хувийн цагийг өгдөг вэ? Жишээлбэл одоо найз нөхдөд оролцох эсвэл хувийнээ хөгжүүлэх ч юм уу бие биенийхээ хувийн орон зай хэр хүндэтгэж цагтаа болгодог вэ? Хангалттай болгодог тийм. Тэрнээр бол бит хоёр бол ёстой жинхэнэ төлөөтэй гэх юм уу тийм. Ямар нэгэн байдлаар ажлын юм ач гэсэн одоо би бол ингээд ажиллахтай бас янз янз явдаг. Заримдаа ихт тарах тохиолдол байна, заримдаа бас оройдох тохиолдол байна, янз янз байдаг. Хүн амтантай уулзах ч юм уу тэгэл ажлын юм зөндөө гардаг. Тэр болгон дээр ч юм уу заавал ингээс тэгэхээр хэдэн цагаас ч юм уу тэгээ ингээд нь тэгээд нэгхгүй болохгүй тэгэхгүй болохгүй гэж нэг хүчлэн шаардсан юм бол үүсэл байдаггүй. Айл болох зин ингээл тэр хугацаанд өөрийгөө бас байх болох боломжтой талаараа одоо юу гэдэг нь хөгжүүлэх ч юм уу тэгээ өөрийгөө бас ажилдаа байх ч юм уу тэр талаасаа ингээд явчихдаг. Ялангуяа одоогийн нөхцөл дээр юу гэдэг нь зөвл маа гэртээ байгаа үе нь хүүхдээ амж байгаа хүүхдтэйгээ хойлохна байдаг. Энэ цаг мөчтөр бол мэдээж бас тэр тал дээр жоох хэцүү байдаг байх гэхтээ тэрийг аюул сайн менеж хийгээ явчихсан юм шиг байна. Тэ? Тийм. Ер нь энүүхэндээ ч яхаа гэж магадгүй. Бибинийхээ битэр хийж бибинийхээ олж байгаа мөнгөний хүртэл нэг сонирхоод байдгүй. За чи одоо хэд төр нэг цайлаа авчин тэ. Чи яад гэдгийг чи тэр мөнгөө яаж зарцуулж чинь нэтрээ тийм бол ерөөсөө битэрийн санхүү хүртэл тусдаа ер нь бол тус тусдаа ингээд өөрсдийнхөө ямиг хийгээд явдаг. Тэгээд мэдээж одоо би зарим үед баг ингээд амиша битэр чинь тэ. Утсныхаа мөнгө итлэх гэсэн нэг хитэн дээр өгөөч бараг зайлаа жоохон юм л хоорондоо заримдаа зүгээр тоглоо тэгж ярьдаг байхгүй юу. Тэгээд тийм учраас зүгээр одоо би жиминд явах те за би ном унших номын саарах эсвэл одоо юу тийм компьютер дээр суугаад нэг жоохон төлрөөд юм бичих ч байх юм уу те хэл сурах ч байх юм уу ямар нэг сургалтын төвд одоо очих ч байх юм уу энэ олгон ямар ч одоо мишлээс харат бус найз нөхдтэйг уулзах ч гэсэндээ ерөөсөө мишлээс харат юм бол надад байхгүй мишлээс ч гэсэндээ одоо цэнгэлэл байхгүй бол гэдэг бас тийм харат юм бол байхгүй тий нэг хоёр хүний тал дээр гэсэн үг шүү дээ. Мэдээж гэр бүл болж байгаа юм санаат юмуд байгаа л та. Гэр бүлийнхаа үднэс. Тэгэхээр бас тоёр бас пивэндээ нилээн бас цаг олгодог хосуудын хувьд те яг энэний бас нэг давуу талуудыг мэдэрсэн байгаа шүү дээ. Тэр давуу талуудыг нэг цөөхөн хитэн давуу талыг нэг нэрлээч хилээч те манай хосуудад. Пивэндээ цаг гаргаснаар ийм ийм давуу талуудыг мэдэрж авсан бид хоёр хувь хувьдаа гэл те. Баян хамтдаа ингээл яваад тахлаар заримдаа энэ хүн ингээл баян миний дэргэд байж л байт юм байна. Аа гэл нэг зүгээр нэг оо 100-ийн бичиг шиг сандаг واخгүй зарим тохиолдолд. Аа тэгэхээр ингээд холдоод жоохон ингээд холдоод би ингээд тусдаа кинонд орох ч юм уу те ингээл мишэлээс ингээд холдонгууд 100-ийн бичиг биш нөгөө вахлис юм байна гэж бодогддог واخгүй юу? Үн цэнийг мэдрүүлж өгөөд. Үн цэнтэй санагддаг гэсэн үг. Тэгэж мэдрэгдсэн. Миний хувьд бол тэгээд хоёрдугаар гэх юм бол нэг гоё эмгэгтэй хүн гэдгийг мэдэрдэг.
Аа би ч одоо ингээл өөр өөртөө цаг гаргаал те араас ингээл нөхөр мөхөр ингээл уцтал яа ч үе ч үгэл тэгээд авахгүй нэг гарч яхаад те араас ингээл уцтаа тэгээд бас хэцүү штеп тийм юм ер нь хэцүү байдаг те тэгэлгүй нөө тэгээд тийм болохоор нэг гоо юм санаа зовхгүй явна гэдэг өөрөө хайрыг илүү нөгөө юу болгодог итгэлцэл гэдэг юм уу да илүү үн чинтэй илүү өсгөж өгдөг энэ хүн надад ямар их хэтиг тийм байдгүй би ч гэсэндээ энэ итгэлийн алдахгүй юм шүү гэдэг нөгөө хариуцлага нэмэгдүүлдэг гэх юм уу. Тэгээ яг л тийм л дээ нөгөө түрүүн миний бас ярьж байсан нөгөө хүндлэл гэдэг юм чинь бас давхарынд орж иж байгаа байхгүй юу. Би өөнийгөө нөгөө хүндлээд өөртөө чөлөөт цаг болгоод өөрийгөө хөгжүүлэх хэдийгээр ингээд нэг гэрт ороод хамтран амьдарч байгаа хос болчихсон хэрнээ мэдээж нөгөө нэг юу гэдгийг залуу хүмүүс ч юм уу бас нөгөө нэг юм ганц би байсан үеийн давуу талын юмнууд байгаа юмнууд байгаа хос болчоод бас давуу тал бас сул талын юмнууд гэдэг ч юм уу бас янз янз юм гарч ирдэг штеп мэдээж хүний амьдрал. Тэгэхээр нөгөө нэг а сингл байсан ганц байсан үеийн эрч хөлөөтэй явдаг байсан үе гэсэн үг шүү дээ. Тэр мэдрэмжийг хаяач гэсэн өгчих хэвээр тэр мэдрэмжийг өгснөөрөө тэр хувь өөр илүү аз жаргалтай болдог. Тэр мэдрэмжийг авчаад эргээд гэр бүл нь бас давхар байж байгаа. Нэг мөсөн аль нэгнээс нь салчж байгаа биш. Давхар хуулийн гинэдэлч одоо тэр мэдрэмжийг авчна гэдэг бол өөрөө тухайн хүн дээр байх хэвээр тэрийг мэдэрчж амьдрал өөр амттай болох хэвээр гэж боддог. Эхтэн хүний үднээс бас тийм бай тэ нөгөө дөнгөнд орчоог юм байх тийм нөгөө юм бодол өөртөө төрдөө юм ба штэ тэгэж одоо ялгаагүй юм шиг байна ялгаагүй нөхөртөө биш эх нартэй болчин го зарим нөгөө найзууд мэдэж чаа чиийст эх нартэй базалцсан байна гэж бас тэгээд тэгээд ганцаараа бас ингэ явган гут би чинь эрх чөлөөтэй тийм бас хэвээрээ шүү гэхдээ нөгөө хариуцлага мэдээж яваа штэ дотор ер нь бол тавиал явуулах тусам илүү их хариуцлагатай л болоод ий тийм санагдаж а их төвний тийм биш дуучлаар яригэн тасласан юм болоод яваад юм болоод байна айт ингэж ярьж байна ойр дэмс амар ажилтай зам юу юус би юу нэг бас ингэж удаа яриад байгаа тийм тий тэрээс өмнө битэр чи их тийм хоорон дундаа цай тавьж байгаа гэх ярьдаг гэсэн юм одоо нэг хүүхдээ олсон хүүхдээ унтуулаад өсөрөө тийм хойлоо ингэж мак явчих тийм тэр утгаараа тий юу ярьчихлаа юу болооч эрэгтэй хүн нөгөө юу яадаг гэж ярьчихсан. Аа, эрэгтэй хүн ч гэлтгүй ерөн зүгээр эмэгтэй ч ялгаагүй тийг санагддаг байхгүй. Тэр утгаараа single би ингээд найз нөхдөдөө уулзаа, гарч ороо, ингээд тэгээ ангид явж хамаагүй асуудалгүй ингээд явж болно. Аа, мэдээж тэгээ тус тусдаа явсан ч гэсэн нөгөө хүнд нөгөө нэг төрний илтгэх шиг нөгөө бас нэг лимит гэж байгаа, цэнзэ хязгаар гэж байгаа шүү дээ. Тэрийг заавал алдахгүй явах хэрэгтэй. Тэрийг заавал мэдчих хэрэгтэй. Тэр цагт тэгэл эргээл нөгөө нэг буцаад ирэхэд гэр бүлтэй, буцаад ирэхэд нөгөө нэг харь нэжэлтэй, тий, нэг гэр бүлийн амьдрал нь байж байгаа. Тэгэл юу гэдэг нь бүгдээ нэгэ хослуулаад явж байгаа хэрэг. Миний бодлоор зөвхөн амьдралын нөгөө нэг цаг мөч бүрээс кайф авч амьдарч явах хэрэгтэй юм шиг санагддаг байхгүй юу? Ямар нэгэн зүйлд шаналаар бодоод хийсэн гэсэн хэлбэрээр яг тухайн боломж олцсон юм дээр боломжийг биелүүлэх хийгээд явчих хэрэгтэй гэсэн үгтэй. Тэгэхээр нөгөө нэг бие биенийгаа одоо яг л энэ цаг мөчтэй аз жаргалтай байх хэрэгтэй. Ямар нэгэн байла. За хэдэн жилийн дараа ингэчээд энэ одоо цэнгэлгээ би боёо аз жаргалтай болгоно. Ингэнэ тэгнэ биш. Аль болох одоо боломжтой байгаа бүх зүйлээрээ тэр хүн амьдралаасаа кайф авах явж байгаа хэвээр. Энэ хүнд ч гэсэн кайфыг мэдрүүлж байгаа хэвээр. Тэр утгаараа тиймэрхүү давуу талууд бол гарч ирдэг. Тэд чинь кайф авч байгаа. Амьдралын өөрөө амстай болдгийм үү. Тийм. Зарим хүмүүсийг харахад миний бодлоор нэг хоорондоо зарим нүрсэлтэж амьдраад байгаа гэж санагддаг. Гэр бүлийн хос хоёр хоорондоо Би одоо юу гэх юм би хэрвээ эхнэр нь илүү нэг юм сурчул те зарим эрэгтэй хүмүүс өөртөө жоох ихтгэлгүй ч юм хүмүүс өөрөөс нь илүү гарах гэдэг юм шиг те өөрөөс нь нэг хил илүү сурчих юм бол бараг л энэ намайг хаяад авчих болоо гэдэг нэг юм айц дотор нь байгаад идэх юм уу яах юм тэгээ явуулдаггүй юм шиг байгаа юм ингээд ажиглаж байгаа. А гэтэл тэр нөгөө эмэгтэй хүн өөрөө хөгжөөд байх гэдэг юм аа нөгөө нийгэмд өөрийгөө үнэлүүлэх те би нэг зүгээр л нэг хүүхэд гаргаал байдаг тийм хүн бол биш шүү. Би өөрийн гэсэн тэг хүсэл мөрөөдөлтэй би өөрийн гэсэн боловсралтай өөрийн гэсэн чаддаг зүйлтэй шүү гэдгийг харуулахын төлөө хийж байгаа өөрийнхөө төлөө бөгөөд бас гэр бүлийнхээ төлөө өөр хүүхдэрээ бахархуулахын төлөө тий эр нөхрөөрөө бас бахархуулахын төлөө хийж байгаа тэр алхмууд юм шүү гэдгийг л ирчүүд маань бас нэг жоохон нөгөө би л ирхүн гэдэг зангаа жоохон доош нь дараад гоё дэмжиж өгчих юм бол
үгүн их гэр бол улмал гой бат бөх болно гэж би бол гоё шүү дээ. За энэс бас зөндөө хосын жор маань гой гой жараад гарч ирж шүү дээ. Тий, тэгээ хосууд маань бас айгүй сайн тэмдэглэж авч байгаа хаа гэж бодчих. Нэрийн анзаар идсэн чи зарим эрэгтэй хүмүүс идэж шүү дээ. Эхнэр нь гоё гоёод ганглаад явхлаар гоё болохлоор нь алдчихгүй гэж айсан да. Сайн даа ч шүү дээ. Тэрэндээ эхнэрээ дарах гад наа чи муухай байна, муухай байна. Их гэдэг хандлага ажиглагдаад идэв шүү дээ. За, аль түрүү та хоёрын бас яранда хальт дуртад өнгөрсөн. Санхүүгийн тал дээр хоёр тустай ингээд орлоготой байдгаа гэж ярьжсэн. Санхүүгийн асуултыг бол манай хосууд маш их сонирхож байгаа. Яагаад тэр бид нарт угаасаа санхүүгийн талаар ингээд нээлттэй зөвлөдөг ярьдаг одоо газрууд гэж ховор штэ тий. Тэгэхээр манай нэвтрүүлгээр оролцож байгаа хосуудын ямар санхүүгийн бодлого баримтлдаг юм бол одоо жишээлбэл юу жилийн жилээр нь төлөвлөлт юм уу хамтдаа гэр бүлээ дундаа санхүү ингээд тэг нь одоо нэг тэм төлөвлөгөөнүүд ийм штэ. Нарийн бол орлого зарлага одоо нарийн минь бол бид хоёр сонирхоагүй. Тэр ерөнхийн ингээд санхүүгийн тал дээр та хоёр ямар үзэл бодолтой байдаг вэ? Санхүү үйлчлэл тал дээр бол би юу ингэж боддөг шүү дээ. Яг хөө зөвхөн нэг эрэгтэй хүн тэгээд бас гэрийн эзэн гэсэн утга ч юм уу нэг айл гэрэг авч явах хэрэгтэй гэсэн юм утга бас байдаг шүү дээ. Ер нь тэр утгаараа бол ноён нуруу минуудыг бол авч явах хэрэгтэй. Тэгэхдээ ерөнхий эмэгтэй хүн бол давхар өөрөө бас орлоготой байх хэрэгтэй. Тэр орлогыг бол амар хямаар цагдаад бүр ингэж нэг асуудал үүсгэж байх бол хэрэггүй юм шиг санагддаг. Мэдээж нэг эмэгтэй хүнд чинь эрэгтэй хүмүүсээс илүү өөрийнхөө нөгөө нэг хувийн хэрэгцээндээ зориулах мөнгө маш их байдаг шүү дээ. Бид нар бол нэг хүсэл зүйл одоо өөр юмар байхгүй тий. Тэгэхэд эмэгтэй хүмүүс бол тэгэл өдөг бодог шунх нүүр хумас ус гэдэг гэл ерөөсөө их арчлага одоо юу гэдгийг янз янзын шаардлагатай болдог. Тэм учраас өөрийнхөө санхүүгийн тэр нөгөө нэг бүх зүйлийг тэр зүйлээр зарцуулах хүснээрээ зарцуулаад ч юм уу тий. Тэгэхээр Мишель би тэдэн дөрөнгө цалин авна гэсэн заавал хэдэг өгсөн гэр бүлээ заавал хэдэг хийх ёстой гэж нэг санаа зовхгүйгээр тэрийг оолн зохицуулаад явах хэрэгтэй юм болоо гэж би хувьдаа боддгийн. Тэгээд мэдээж гэр бүл өөрийнх нь нөгөө нэг бас нэг юм хариуцлага үүрэг рол гэдэг юм бас байх хэрэгтэй болчихж байгаа юм. Давхар зөвхөн юудгийн өөрийгөө бодоод хангалаад ингээд явах бас биш тийм үү. Тэгэхээр энэ гэр бүлд ч одоо нэг хүн савдаа тэгээд байр хоолны мөнгө явдаг тэгээд заавал лизинг мэсэн ч юм уу ингээд зөндөө юмд явж байгаа тохиолдолд эмэгтэй хүний зүгээс бас нэг тодорхой хэмжээний хувь нэмэр бас гэр бүлдээ дэмжлэг болгож өгч явахгүй бол энэ зөвхөн миний өөр төр ярьж байгаа санаа бол биш. Юу нэгэ харж яхад гэж бодож байгаа байхгүй юу? Бүхэн бүх ачааг эмэгтэй хүн дээр өөрүүлээд ч юм уу те. Энэ хүн л зөвхөн мөнгө болох хэрэгтэй. Энэ бол мөнгөний машин. Энэ хүн мөнгө бүхэн сул ингээл явах хэрэгтэй. Би бол зөвхөн өөрийгөө бодоод хангалаад ингээл явж гин гэсэн ийм санаа байх юм бол яг зөвхөн тэр хүмүүсийн хосуудыг харж яхад тийм хаалт үүсчих гэдэг юм шиг байгаа яг тэр тал дээр би л чамаг тийжээ чинь би л ингэж чи ингэж зөвхөн ингэдэг өөр юм гэдэг нь наан цаг нэг хэрүүлэн бас нэг ялан гарч байгаа юм тий. Тийм болохоор аль аль талаасаа нөгөө нэг хөрөнгө оруулалтын юмудаа давхар хийгээд явах хэрэгтэй боломж боломжоор тэрэн шиг заавал чи тэдний төрийг ингэж болох хэрэгтэй эсвэл заавал би тэдний төрийг заавал ингэж болох ёстой гэдэг юм хуваарлалтыг бол гаргахаас илүү тэгээд болж байгаа болохгүй байгаад аль аль талаасаа би ингэж дэмжиэд тухайн цаг мөчтөө тэгээ явчихвал аюу зүгээр санагддаг шүү дээ. А зөвөл өөрийнхөө яг олж байгаа тэр мөнгнөөсөө өөртөө зарцуулах тэр хэмжээг эмгтэй хүн бол өөрөө хуваалттай гаргах шүү дээ. Тэрнээс биш. Эхтэй хүн тэнд нь орвол за чи тэнд хэрэг заавал өнөө тэр энэ сад ингэсцэл. Эсвэл битгий тэрийг зарцуул. Үсээ битгий янзал, усаа битгий гэдэг бол бас нэг талаар нөгөө нэг хүний боогод байгаа ч юм шиг. Тэр хүн бас нөгөө нэг гой авах хэрэгтэй кафег ин тодорхой хэмжээгээр өгч чадахгүй байх юм бол мэдээ сэтгэлийн нөгөө нэг юм сэтгэл юу хэмжүүр маань бас багасч чинь. Тэгэхээр нөгөө нэг гэр бүлийн татрах уур амьсгал хэл бүх юм нөлөөлөлт өгдөг. Миний харамт юм болов. Тэгээ яг энэ нөгөө орлого олдог эмэгтэйчүүд ч байна, олдгүй ч эмэгтэйчүүд байна тий. Бүгд өөр гэр бүл олон өөр юм чинь. Тэгээ яг зөвөр миний л бодлоор гэхдээ бүхэл эмэгтэй хүн тэгж боддог байх дотроо би аль болохоор нөхөртөө тэгээ одоо нөгөө санхүүгийн дарамт үүсгэчихгүй юмсан да. Би хүүхдээ харж байгаа ч гэсэндээ юу гэдгийг чадах чинийгээрээ тий одоо өөрийнхөө жижигхэн гар урлагийг ч юм уу хийгээд нэг борлуулчих юмсан да. Чатаараа нэг өөрөө өөрийнхөө хэрэгцээг ядаж хангаад авах юмсан да. Илүүчлэхээр авахгүй ч гэсэн гэдэг нэг эмэгтэй хүн болгонд тийм хүсэл байдаг байх л та дотор нь. Тэгээд тэрийгэ чаддаг хүмүүс байх, чаддаггүй хүмүүс байх тий. Миний хувьд бол бас одоо нэг эрэгтэй хүнээс мөнгөний бол ямар ч хараат байхыг би өөрөө юусэн хүсдэггүй. Тэгээд нэг их хүнээс бас эрэгтэй хүнээс
чи над тэдэнд өгчөөч би тэг гисэн эсвэл би тийм маамаар энэ чи над тийм авч өгч тийм үү те тиймэрхүү юм нэг хүсээд байхаас илүүтэйгээр өөрөө л одоо Миша бол те за тэнгилд ийм хэрэгтэй байгаа юм шиг байна энэний нэг ингээд хүчиж тийм өөрөө тэрийг санаачилж өөрөө зүгээр юм шиг санагддаг а одоо ингээд мэдээж залуу хүмүүс үед тэ лизинг байна шууд ингээд мэдээж байр авна гэж байхгүй те тэр болгон ингээд аав ээжийн дэмжлэг бас орж байгаа давхар нөгөө нэг сар болгон бид нар нэгсэндээ ингээд төлөлт хийгээл явах хэрэгтэй болно хүүхдээ өсгөхөд бас те хүүхдийн нөгөө витамин юм уу гэл ингээд вирус одоо хүүхдээ болсноос эхлээд бол зардал бол бүр маш их болно шүү дээ хавс мавс нь те жихнээс эхлээл тэгэл гэдэг ч юм уу энэ болгонд нөгөө зөвхөн эрэгтэй хүн л төлөх хэрэгтэй эрэгтэй хүн л гарах хэрэгтэй гэдэг ийм үзэл баримтлал би бол хийхгүй л хэцээдэг аль болохоор дэмнээд аль болохоор өөрөө хийцээ гэж хангах байсан а тэгээ болж игэл бас илүүчлж хийсэн тэгээ би ер нь жоохон тийм химэлттэй л одоо жоохон ийм юу нарийн тал руугаа а миша бол байвал ингээл тэгээ оо ер нь болж игэл гаргачих гал байдаг а би бол байвал цаашаа ингээл хийчих гээд байдаг тийм хоёр юм баггүй тэмч зэрэг бүхээр нэг их сайн өгч чаддаг. Тэгэхгүй хоёлаа нари байвал тэгэл хүмүүс ямар сэний юм бэ гэж бас бодно шүү дээ. А хоёлаа үрлэхэн байвал нөгөө амьдрал яахгүй шүү дээ. Тэгэл ингээд далтын юм а далтын гарах юм а гардаг ер нь тийм л хүмүүс те. Тийм маань зингэл чинь аягүй жоорны. Ер нь бол батны юм бол угаасаа байж дээ. Ямар ч юм бол эртний хадгаламж зингэл юм шүү дээ. Тийм. Эй, зингэлтэй тий. Би бол яг хөтэ нөгөө нэг юм яг хөтэ нөгөө дараа дараагийнхаа нөгөө нэг болох процессыг өөрөө хилчээд. А одоо ийм байдлаар ингэж мөнгөтэй болон тэгж байдлаар ийм ингэж орлого орж ирнэ гэдэг юм аа. Тэр утгаараа за яг хөтэ нэг энэ ийм юм хооронд бид нарт ийм хэрэгтэй байвал авчи, ингэчээд ичи гэд ингэчдэг. А нөх өөрөөс нь их хайхтэр юм харамлаад идэггүй. За ялангуяа одоо ихнэрээсээ тэг хүүхдээсээ ч юм уу харамлахгүй юм болчдаг. А тэгээд мэдээж нэг ямар ч орлогогүй ингээд зогсчихж байгаа ч юм уу тийм үед бол мэдээж тэгж амар замраагүй амдахгүй л дээ. Тэгээд ингээд явчихсангууд цингэл гэдэг байхгүй юм чи надруу тэгээд надруу эргээд ирв дээ. Тэгээд зөөлөн шүү дээ. Яг бацаа тийм мөнгө бацаагаа давдаг. Ягаад гэвэл нөгөө ялангуяа би энэ ээж болсноос хойш бүр илүү юм юу болсон юм шиг байгаа юм. Одоо хүүхэд маань өвдвөл яах вэ те? За ямар нэгэн байдлаар миний нөхөр бас өвдвөл яах вэ гэл ингээл нөө би Мишаг мэдчихэж байгаа учраас за Миша бол ойлгомжтой шүү. Тэгэхээр би олвол жоохон одоо те нэг юм гамнах тим юм болтнад одоо байэн шүү гэл. Тэг гамналаа гэж бодоход юу гэдэг нэгсэндээ би тижээгээд юм гэсэн үг биш. Би зээлдэг байхгүй юу зээлээд. Тэг буцаан надад өгдөг. Тий. Нөө ч хоорон дээр юм зээлийн юм байгаа шүү. Тий яг зөвөр яг нөгөө амжилт нөгөө бүртг нөгөө юмудаа төлөх юмудаа төлөө явчдаг. А тэгээд зарлуудаа төлөө. Зарлуу төлөө явчдаг. А тэгээд илүү дутуу нян цан хэрэгтэй ч юм уу тэмхэх юм болох юм бол а мөнгө гаргана. А тэгээд заримдаа шаардлагатай үе зинглээсээ мөн зэлэн. Тэгээд төд удалгүй хуцаагаад өгсөн. Тэ. Бүгдийн бичих. Ац их тэр. Тэгээд хаад экспрессээс ахаа ингээс дараас явуулшаа. Тэгээд үгүй юм. Тэгээд юу ч нэг тиймэрхүү, тэ. За. Хойлоос ухчихсан. Миний араас. Йоо, энэ хосын харилцаанд энэ санхүү гэдэг зүйл бол бас хамгийн их нөлөөлдөг болохоо. Энийг бас хосууд маань аягүй их асуух шаардлагатай болоод байдаг л да. Тэгээд энийг яг үндэ болвол биднэрт их сургуульд за гэр бол болохоор санхүүгээ ингэж зарцуулах хэрэгтэй шүү гэж их сургууль заадаг байна 10 жил заадаггүй юм байна. Энийг бид нар алдан оно ямар нэгэн те амьдралаас бид нар сурж авдаг зүйлүүдийн нэг юм байна. Тэгэхээр бол яг одоо те цэнгэлхийн хоёрыг хилснээр ингэж явал зүв гэсэн бас шийдэл байхгүй. Хосууд маань өөр өөрсдийнхөө юг олох хэрэгтэй. А гэхдээ энэ дэр бүх хосуудыг хилж байгаа нэг юм нь болохоор ерөөсөөл энэ амьдрал та хоёр л гэр бол болсон бол амьдралын санхүүд хоёулаа зүтгэх ёстой шүү гэдэг юм дээр бүх хосууд маань санал нэгдэж байгаа. Тэгэхээр энэ нь айгүй бас зөв сонголт юм байна гэсэн бас дүгнэлтэнд хүрээд байгаа шүү хосуудаа. Тэгэхээр эмэгтэй хүнийг бас одоо нөгөө санхүү тустай байх нь их өөртөө ихтэй бие даасан тийм болгодог. Тэр нь тийм байх ёстой л гэж боддог шүү. Тийм. Санал нэг байна. За
Тэгээд дараагийн манай асуулт болохоор одоо нөгөө гэр бүл болоод одоо хүүхдтэй болохоор харилцаан дээр ингээд зөндөө одоо өөрчлөлт гарч байгаа хэрэг тийм. Тэгээд ялангуяа одоо нөгөө хамгийн чухал асуулт та. За хүн чинь ингээд одоо би нэг ойлгохгүй нөхцөл байдал үүснэ, үйл ойлголцсон, заримдаа төвчгэд хэцүү болно, янз янзэл асуудал үүсдэг шүү дээ. Энэ үед те та хоёр одоо өөр өөрсдийнхээ нэг аргыг олох нэг уулзаа олцсон байгаа ах гэж би бодож байна. Өөрсдөгс нэг жортой болсон байна тийм. Инженеэс л бас нэг жор гарч ирдэг гэж тээр ойлгоод байгаа. Тэгээд жишээлбэл цингэл мшээлтэй одоо үйл ойлголцсон үед ямар арга хэмжээ автгийг яг яавал хурдан тэр асуудал шийдэгддгийг мшээл яхаар хурдан цинглийн уурн гардыг ч гэдэм юм. Тэр талаар. Одоо битээр ер нь одоо ингээл нөх хүүхдтэй болохоос өмнө яг намаа ингээл жирэмсэн байх явц. За ер нь төлөвлөж явах үедээ ч гэсэндээ хоёлаа ерөөсөө хүүхдийн хаанд иргэд маргалдахгүй шүү. Ядаж 3 нас хүртэл нь тий. Ядаж 3 нас хүртэл нь хоёлаа одоо ингээл яаж төвчгүй болсон ч гэсэндээ холдожогод тийм ээ. Юу н тийм харилцаатай биш. Манай аав ээж хоёр аягүй гоё тийм халуун дулаан гэр бүл шүү гэдэг тийм одоо нөгөө дурсамж, бага насны дурсамж үүдээсээ дандаа л гоё инээсэн дурсамж, ээж нь галтгооны өрөөндө ганцаараа хаалгаа хагаад үлддэг тийм дурсамж бити үлдээсээ эсвэл аав нь одоо хаалгаас аваад тамцтайгаа гараа явдаг ч юм уу тийм дурсамж бити үлдээсээ гэж хүсдэг байхгүй юу? Тэрийн хоорондоо ярилцаад тойлоод ихгүй шүү гэдэг нөгөө гэрээ баг одоо аман гэрээ болов байгуулсан. Тэгээ тийм ч Юурын битээр тэрнээс өмнө ч гэсэн нэх их гал авалцдаг, дүрлцдэг, хэрэлдээд муудалцдаг тийм төрлийн хүмүүс биш л те. Зарим хүмүүс олвол яг тэгж муудалцсны хандараа бүр илүү дотно гоё болчихдаг ч юм уу те. Нөгөө бас нэг тэр нэг юм жорн ч юм уу болцсон байдаг штэ. Тэгээ би нэг шууд төс тасгий ойлголцдаг. А битээрийн хувьд бол тийм биш. Ялангуяа одоо Миша жоохон төргийн ингээл ингээд жоохон хүмсэг хүмсгээ сангидал те. Жоохон ингээл уурлах гадтай лээ гэж бодоход би намт намжчдаг. Би нэг амар дүүлцээд ахгүй. А намайг дүүлцэж байхад Миша дүүлцэхгүй чи тийм үү тий. Нэг нь гал байж байгаа нэг нь ус олдох ч юм уу тийм нэг юм харилцан шүтэлцээтэй л ер нь анханасаа л явж ирсэн л тий. Одоо би бол нэг юм их зантай байхгүй. Жохон нэг юм түргэн ууртай гэдэг ч юм уу тий. Эм жохон асуудал ингээд болохгүй гэдэггүй юм байх юм бол жохон юм стресст гэж юм уу тийм их хөдлөр байгаа харагчдаг. А тэрийг цингэлд болсол одоо ингээд мэддэг болчихсон. Ямар нэгэн байдлаар ингээд тэр үүд оролцоод нуулаад ингэвэл жоох ингээд би ууралтай уурлж муулаад ингээд дуугараа ч юм ингээд эсвэл ингээд янз янз юм яриад те ингэсэн тэгсэн байна ингээд тэгэж гээд нэг юм би хэллээ гэхэд цингэл тэн дээр нөгөө нэг дуугаа хураагаад чимээг болчдаг. Одоо цинглийн жаар уурахгүй юу те. Тэгээ чимээгөө болоод ингээд тэгэнгүүт би өөрөө тэр амар тийм амар сүртэй хортой уурал гарахгүй эргээд нэг 2-3 минутын дараа ч юм уу бүр ингээд төв төгөр болчдаг. Тийм тэгэхээр нэг амар урт хугацаагаар ингээд юм санаал үс санаал янз янз болоо дотроо юм бодоол яваад идэг тим тайпын тим ууртай бол биш байгаад байгаа байхгүй. Тэгэхээр нөгөө нэг тэр хэсэгхэн хугацааг ингээд угаас за угаасаа ингээд энэ хүний угаасаа төрөлх цаана угаасаа ийм хүн байгаад байгаа учраас ингэж ингээд хэлчих юм уу тэр байдлаараа цингэл тэрийг ингээд аргалаад өнгөрөвчдөг. Тэгээд эргээд нэг хэдэн минутын дараа би эргээд уучлах угаад очдөг те. Сауцтара би ингэжлээ намайг ингээд тэгээд байх. Маа цингэл угаасаа мэдчихэж байгаа юм чинь дуугаар орсон тийм сайхан асуудлыг өнгөрөөцсөн ямар ч асуудал үсэхгүй ингээд бид л гэхдээ би илүү сайн тэрэн дээр одоо нөгөө ялчин гэсэн багхгүй юу яагаад гэвэл мишаг ууртай үед би ч гэсэн адилхан уурлаад хэрлдэл ингээд нөгөө өөрөө ойлгохыг хүссэн зүйлээ ингээд хэлээл тэ тэгэнгүүт энэ хүн бас ууртай байгаа нөхцөлд миний нөгөө ярьж байгаа зүйлийг хизээч ойлгохгүй зүгээр боцол миний өдөөс тэмцэлхийг л одно өөрийнхөө зүг болгож натлахыг ер нь маргаан гэдэг чинь тийм юм бидэг шүү дээ а тэрний оронд зүгээр дууга зүгээр тас дууга байж байгаа л тэгэд энэ хүн нөгөө нэг 2-3 минутын дараа уучлалтай гуйгаад ирэхтэн тийм байсан байхгүй юу гэж хэлэхэд илүү сайн ойлгодог байхгүй юу тийм бол яг нөгөө дотор нь а дахиж би ингэхгүй юм биш үү гэдэг нөгөө юу нь сууж өгнө тэгэхгүй адилхан дүрлзэл авах юм бол аль нь ч үгүй ойлгохгүй л үлдэнэ гэж миний нөгөө жоор бол дүнгүй л хөө тийм яг үү дүнгүй ямар ч маргачны үр дүн байхгүй илүү хор урштай ч биш болохоор байхгүй юм аа тийм болохоор тэр бол хамгийн буруу болчоод байгаа гэдэг. А цинглийн ууралж байгаа тэрүүд аль болох миний чар бол аль болох бас нөгөө нэг эвтээхэн аргалахын тулд ерөөхдөө жоохон хөнгөн тоглоом моглоом юм болгоод тэгээд жоохон аргадж хоороос нь гүйсэн маягтай болдог ч юм уу тий. Тэгэж явдгийг л манай хүн чинь зөөлрөн шүү дээ бас. А тэгэхгүй өөдөөс нь бас яг тэрүүд би эргээд нөгөө нэг ууралал тэр хүнтэй ахаал ингээд ихсэлт арсалдах юм бол бас жоохон юу байдал үүсэх магадaltaй болчин. Тийм учраас аль болох бие биендээ буулт хийх буулт хийснээр ялангуяа
За юу гэдгийг найз нөхд ч юм уу эсвэл ажлын талбар дээр хүнтэй муудалцаад мэтгэлцэж байгаа тохиолдолд тэр хүний доор орох гэж магадгүй тийм бодход. Эхнэрийнхээ ч юм уу нөхрийнхээ дээр нь гарах доор нь орно гэдэг бол бас хамгийн утгахгүй юм байна. Эцэг юм байхгүй. Жи нэг одоо нэг маргалтаа нийт нэг үл ойлголцол дээр эхнийх нь зөв болгоод ч юм уу өөрийнх нь буруу болоод ч юм уу биш байсан нь өөрөө дотроо биш гэж бодож байгаа шүү дээ бас. Тэгсэн ч гэсэн тэрийг за ингээд явуулчих даа өнгөрөөчих дөө манай их нэгэд энэ хүний зөв зөвөр ингээд дуусчих даа гэд ингээд нэг дуусах юм дээр айл ал таада байх хэвээр гэж боддог байхгүй буут гэдэг юм байх хэвээр. Тэгээд нөгөө нэг цааш цаашлаа явах юм бол нэг уур уцаар чинь контрол болно. Тэгээд хэл хэлэхгүй үг хэл орж ирнэ. Тэгээд цаашаага бүр өөрөх юм бол тэгээд одоо зөндөө ус тохиолдож штэ бие биендээ гар хүрдэг зодддаг ч юм уу те. Эргэтэн цоддгоо махад ялангуяа бас нэг эмгтээчүүд бас эрэгтэй хүнд бас хамаагүй тийж амар цохиж задж толгой төрөөгөө задаад бүр амар юм болдог шүү дээ бас зарим хүмүүсийг сонсож. Энэ бол ерөнхийдөө яг зөвхөн эрэгтэй хүн гар хүрхгүй гэх биш эмгтээ хүн ч гэсэн эрэгтэй хүнд нөхрийгөө задж болохгүй л байхгүй бас. Энэ бас маш буруу үйлдэл тийе буруу юм болч та. Тийм учраас ерөөсөө анхны алхам бол ерөөсөө бие биенээ буус хийчихлээ. Өнгөрөөч. Тэгэл болоо тийе. Тийм бол дараа дараагийн юм бол үсэхгүй. Цогт урлаад цогтой юм ээ. Тий, ерөөсөө. Тий, яг урлаад цогтой юм ээ гэхэл. Ерөөхдөө базаад хэлэхэд тий. Тэгээ бас нэг сайхан зүйл хэрэг. Аа. Тий, эрэгтэй хүмүүсийн нэг жор байж болохоор юм нэг гоо эмэгтэй хүмүүс чи хаяада одоо ингээл байнга л гэртээ хоол хийж байгаа болохоор ер нь нэг тийм хоол гэртээ хийгээл ингээл лах тийм бас байнга тийх ер нь жоохон дургуй шүү. Гэ бол нэг тиймэрх байхгүй. А тийм гот миш намаа ингээл уурлж муурлцсан тийм үед албал за гарч марч хоол моол идэхөө мэдхөө эсвэл өөрөө ингээл хоол моол хийгээл тий тэрнгөр чи ингээл юм ижал хоол авчраад үүдэг ч юм уу тэгэл гоё гоё юмнууд ингээл авч мавчаал тэгэл чи одоо хоёул гоё кино үзэл ингийн мингийн одоо ингээч юм ингээч хийгээл тэгэн гот миний уур бас айгүй сайхан бас гарчдгийг штэ ер нь би жоохон нэг хоол хий нэг гоё идэх юмд их дуртай сэргээд тий тий нөгөө кафе хавдаг гоё кино үзэх дуртай. Тэгэхээр их гоо ямарсан юмш надад санагддаг байхгүй юу? Хоол мол хийхгүй байхад. Тийм шүү дээ. Энэ бас айгүй том жор шүү. Зөвхөн цэнгэлийнхч биш энэ ерөөсөө тий. Ерөөсөө хэрвээ муудчих юм болоод тий. Тэр хүн юу хүсдэг? Анхны хэрэглээ нь юу лээ? Тэрүгээр нь тэр хүнийг эргээ тайвшруулж хэвийн байдалтанд оруулна гэдэг бол хамгийн том жор шүү тий. Тэгээ а гэхдээ тэглээгээд нөгөө хилч болохгүй үгээ хилчээд ингээд зүгээр олчт юм чин дараагийн удаад би дахиад хийдэг юм хизээж гаргаж болохгүй. Тэгэхээр хүмүүс чинь тийм тэнэг биш шүү дээ. Тэгэл гоё юм авчраад гүнгоот нь 100,000 удаа таныг уучлна 10 удаа уучлна гэж хизээж байхгүй шүү дээ. Тийм. За дараагийн асуулт. За дараагийн асуулт нь а одоо би нэг ийм гоё масаа гэдэг хөө. Харин дан асуугаа зүгээр үү? Зүгээр зүгээр. За одоо би та хоёрын биеиндээ бахархаж явдаг. Биеийнхээ юугаар нь бахархаж явдаг юм? А дээрэс нь биеиндээ талархаж явдаг тэр зүйлийг бас сонсомоор байна. Тэгээд та хоёр маань үзэж байгаа үзэгчдээ маань өмнө нэг сайхан үлгэр жишээ болоод тэгээд би энэ рүүгээ бүр харж байгаа сэтгэлээсээ энэ үгсийг хэлээсэй гэж хүсэж байна. Эхлээд нөгөө талархаж явдаг зүйлүүд юу бахархаж явдаг зүйлүүдэд хэлээд би чиний тэрүүгээр бахархдаг шүү гэдэг дараа нь талархаж явдаг дараа нь талархаж явдаг зүйлээ заавал хэлээ. Талархаж байгаа юм уу зөндөө гаах тий. Нэг аль би ясаар хэлвэл ямар уу? Ястай ястай ийг үзэх юм би те юу болж шээ бас би энэ рүүгээ хараалаа те талархдаг зүйлээс эхлэх юм биш үү те а биш ээ бахархдаг зүйлээс хэлээ өөртөө л мэдээ техникээр тий яг эхнэрийнхээ те эхнэрийнхээ юугаар бахарх те миний нүгү яриач аа гото зүгээр бахарх нь гэх юм бол л эсээ өөрлөл морж ирээд байна л да. Яа, би санаа зовоод байна. Би камер амар пост бичдэг шиг үү гэж бодлоо. Юу баг гэж. Зүгээр ингэчээс юм. Би сайн төрөс юм гэж бодлоо. Тэгээ бахархсан зөвлөх юм бол нэг хамгийн ихнийх нь юм байх тийм.
тэр юм бас инглиш өөрөө хэлчихсэн шүү дээ. Юу ихдээ нэг кино манаг юм сайн үзэж байгаа. Тухайн үед нөгөө би бас гадаад дэсэн зурц учраас Монгол кино төдийлөн бас таарч үзэж байгаагүй. Тэгээд ер нь бол мэдхээс биш яг тэр киног нь үзээд энэ хүнийг ингээд юу гэдэг юм яаж харж байгаа гэсэн. Яг л үгүй яа гэдэг нь. Яг хэцүү юм байга. Яг хайцгаа юу нэг. Аа би тэр өглөө шүү. Нэг үт чи бүр бас цахалгаа явцсан. Шат өөр юм яриад. Тэгээд кино үзчихэд хамгийн анхны тэр нэг дөнгөж танилцаад үзчихсэн кино тухай дөнгөж гарчад удаагүйсэн эрхэн болгож өгөх гэдэг кино. Тэр киног анх үзчихсэн, яг цинглийн тавгсан бүхэн киног анхны удаагаар үзчихсэн баг. Тэгээ яг тэр мөчөд бол би яг энэ цинглийг жүжигчин гэсэн утгаар нь энэ хүний авиас билийг одоо үнэхээр багтаж, үнэхээр шүтэж байсан. Урд нь яагдвал яг үнэхээр тийм чадлтай авиастай тийм жүжигчин гэдгийг мэдхгүй, а жүжигчин гэдэг хүнийг нь мэдхээс биш яг тэр авиас чадвар нь яг тийм өөрө толтол мэдэрч чадж байгаагүй. Тэр кино үзээд амар хөөлжсэн би бүр. Амар хөөлжа. Тийм, тэр бүр ингээд төгслэх гэсэн мэт мар амар хөөлжа. Тэгээд яг цингэл юу гэх юм бас нөгөө нэг цингэлтэй илүү татнасаа цинглийг илүү ойлгох мэдрэлийг хүсгэж юм уу? Бас тэр сэтэл болоод тэр аюу өгөгдлийг тэр киног үзснээрээ бас аюу нөлөөсөн гэж би дотор боддог. Тэгээд яг тэр киног үзснээс хойш цинглийг бол яалтчихгүй. Энэ хүн мэрэгжлийн одоо юу гэх юм нөгөө нэг дуу хоолой хичээл имийг сонсож байгаагүй сургуулаас нь. А гэхдээ яг ийм хэмжээнд ингэж одоо тоглож чиглэж те гэх кино бол маш олон хүмүүсийн хайр үндэслэлийг хүлээсэн тийм мундаг кино басан. Тэгээ ялгаагүй яг миний яг үзсэн яг тэр цаг мөчөд хүлээ яг зүгээр үнхээр цэнгэлээр багхах гэсэн цэнгэлээ шүтсэн гэх юм уу да. Тэгээ тэрнээс хойш хиний ч өмнө бас аван бат хүн болсон. Яг би өөрөө бас шүүмжлэх ч юм байхгүй юм. Кино кино янз юм өдр алдаа их харддаг, шүүмжлдэг, таалагдахгүй байх юм байна гэдэг юм хэлдэг. А яг тэр киног бол мэдээж үзчихсэн шүүмж болохоос ягаад гэвэл битгаа танилцаад үз удаагүй байсан. Зүгээр л найзууд байсан юм чинь. Тэгэхээр тэрэн тал дээр бол яг яалтчгүй миний сэтгэл 100 мөнгөрөө би өөрөө мөр амар хөвөлөөл бүр ингээл бүр аягүй сонирн болж ирсэн юм аа. Тэр цаг мөчөөс хойш сэнглийг би маш их одоо шүтлээ. Одоо хүндэлдэг болсон. Маш их хүндэлдэг бас давхар орж ирсэн байхгүй юу? Тэгээд тэр утгаараа би яг тэр авиас бэлэг яг энэ жүжиглэх авиас энэ урлагийн энэ ямиг нь би болов маш их бахархдаг. Тэгээд хиний ч өмнө би бахархалтайгаар хэлж чаддаг. Тийм. Ингээд ихээр би хаттай гэсэн. Айгуу тийм санаа. Би ингэдэг байхгүй хай ингээд зинглээ за чи ста юм байна. Чи ста ёо тасарч амар хөөрхөн байна. Тэгээ сүүлийн кино ус мангарууд сайн үжилж байна аста юм их өө хаттай. Бүгдийг татлаад дийтгсэн. Магтаж болохгүй магтаар өөдөөсөн дээ тийм. За баяртай. Та өнөөдөр ч одоо нэг хэлээд байна. Магтаж чаддгүй. Хүн гэж өгдөг тий. Тэсэр нэ бас ингэдэг магтаж сонсох дуртай. Тэсэр нөө Юу их юм бэ тийм. Аа яа байла. За ястай баярлалаа. Отов. Татрын нэг утгатайга батсан. Хаттаа гэдэг чинь. Талархал бахархал хоёр нь бас нэг болсон нэг зүйл аваад байгаа юм. Аа тэрний юу гэхэлээр яг охноо төрөхөд би яг төр хөрөнд байсан. Тэгээд яг тэр цаг мөчид айгүй тийм хүндэл үүд юм бэлээ. Сэтгэл догдолтой, тэгээд айгүй тийм нервс болсон тийм хүнд даваа байдаг юм бэлээ. Тэгээд яг тэр үед яг юу гэж бодож ирсэн бэ гэхлээр яг зүгээр дижитал юмны асуудлууд гарч байгаа шүү дээ хүүхдийн нөгөө нэг байдлын өөрчлөлт мөс янз янз бодож мэдээж бас тэгээд исэн мэдрэгөөс эрүүл саруулнаас яг бүх юм боддог. Тэгээ яг тэр үед бүх зүйл өгсөн санснаар сайхан болж таарсан. Тэгээ сэнгэл маань маш амжилттай охиноо гаргасан, төрүүлсэн. Тэгээ яг тэр цаг мөчид яг одоо ингээд бодохоор яг энэ яг юм газар шигшээгүй байсан юм. Сэтгэл хөдлөл бол дэндүү атцчихсан. Энэ гарын ертөнцид байгаа юм шиг тийм мэдрэмж одоо яг орж ирдэг байхгүй бодохоор.
тэгээд охиноо төрүүлчихээ. Тэгээд зинтлийг хараад яалтчгүй нүднээс солиос гараа зинтлэр амар бахархсан. Тэгээд хамгийн галхаж байгаа зүйл нь юм бол ийм хөрхэн, ийм хөрхэн үзэсгэлэнтэй охиныг юу саруул төрүүлээд ийм сайхан гэр бүл болохоор Ах. Би үгсэн чинь амжилттай байна. Би хэцүүтэйг үнжиг надад авчирсан, гэр бүлдээ авчирсан, эрүүл сагаал гаргасан, төрүүлсэн чандаа маш их хайртай шүү. Маш их баярлалаа, маш их талархаж байгаа, маш их бахархаж байгаа. Тийм тэгээд та хоёрын төлөө, та хоёрынхаа ирээдүйн төлөө чадар бүх зүйлийг юм ганц жаргалтай амьдрахын төлөө эн байга бүхний та хоёртаа зориулнаа. Маш их талархдаг, маш их бахархсан тэр өдөр. Хүн яг зүгээр юм байх юм билээ. Нөгөө нөхөр нь яг төрж явах тэр үед орох дими нэг бол айгүй тийм юу гэдэг нөгөө бараг дургу болчихдаг. Эсвэл нэг бол бүр тийм хайртай болдог гэдэг юм билээ. Би бол ихтэй хүн болгоныг яг эхнэрээ төрөхт нь найз сан төрөхт юм. Хажууд нь байгаасаа гэж хүссэн. Яагаад гэвэл энэ хүн ямар их төвчээ, ямар их одоо тэр өвдөл, ямар их юмыг туулж энэ хүүхдийг тий гаргаж ирсэн, энэ хүүхдийг энэ орчлонд бүрэн зохицлоож мэдлүүлсэн гэдэг. Энэ яг зүйлийг яг хажууд нь байж мэдэрх хэвээр, мэдэрч 100% бүх юм мэдэрхгүй ч гэсэн хажууд нь байснаар тэр бүх одоо юу гэдгийг энэ хүүхдийн хороод ирэх гэж, хүүхдээ хүртэл хороод ирэх гэж ямар замыг туулж яаж ирж байгаа гэдгийг ойлгох, ямар замаар яаж төрүүлсэн бэ гэдгийг хань ижлээр ойлгох, яг ийм мэдрэмжийг бас тултал авдаг юм билээ. Тэгээд тэнд байснаас болоод гэх юм уу зинхлийгээ бас илүү их хайрлах, илүү их ойлгох, илүү их хүндлэх тэр бүх зүйл бүх мэдрэмжүүдийг авсан. Тэгээд манай хөрхөн гүнж хоёр дээр ирснээр бүтгэл амьдрал маань улам аз жаргалтай, улам гоё, улам гэрэлтэй, улам хөгжилтэй, улам их хайраар ялхсан тийм одоо гэр бүл болсон. Ямар нэгэн байдлаар муу муухай ихдүүл урал, илдүү муу энергитэй зүйл юмасаа байхаа болсон. Ягаад гэвэл би өнийгээ хитрхийн одоо ойлгож ин гэсэн үг л би мэдэрдэг болсон байгаа. Тийм болохоор яг ихтэй чөлтэй бас яг тэрийг зөвлөмөр байгаа чинь хэлмээр тийм хамт ороорой гэх юм. Тэгээд одоо яа юм бэ? За баярлалаа. Ямар юм байна аа. Тэгээ хайртай шүү. Бахархж байгаа шүү. Маш их талархж байгаа шүү. Тийм талархсан зүйлүүдээ саний хэлсэн зүйлэн бан байлаа. Яа баярлалаа. За тий. За. Энэ нэвтрүүлэг маань одоо бас нэ онлайн дээр ингээд хадгалагдсан үлдэн тэг магадгүй та хоёрын охин том болоод үзээд тухайн үед намайг төрөхөд аа маань ямар их сэтгэл хөдлөлтэй байсан гэдгийг бас харах баха гэж бодчихээн тий. Аа. За одоо цэнгэлийг сонсъё. За миний хувьд бас хамгийн эхлээд бахархсан зүйл бол зөвхөн эхлээд нэг юм жижиг нэг тохиолдол ярьчих. Тэр нь болохоор бид нар хамтдаа ингээд хөдөө явжсан баггүй юу? Тэгээ хөдөө явжгаад нилийн одоо нөгөө мшэл бүр өдөржингөө баг хідэн цаг 2-3 өдөр баг дарааллал 2 өдөр ч илүү баг дарааллаад машин барьцсан өдөр шингөө тэг бүр нэлээ амар ядарсан. Тэгээ тэгсэн юм хизээч юу гэдэг мшэл чи тэхүү чи энэ нэг миний өмнөөс хийчихүү ч юм уу ер нь ямар ч хийсэн ямар ч зүйл байсан гэсэн би ямар ч хийя чи энэ хийчихээ чи одоо тас орж гэдэг юм уу те тэгэж хизээч ер нь одоо надад үүрэг хариуцлага гэдэг надад одоо нэг юм өөрөөсөө болтуулт үлдээ юм За би одоо энэ хийх хэстэй л бол би хийх хэстэй гэдэг ийм хандлагатай амьдрал ханддаг. Тэгээд яг ингээ 2 хоног машин барьсан би амар ядарсан байсан. Тэгээд явж байгаа бид нар шүлжтэй юм. Явж байгаа нэг машин. Эйгүүтэл ингээл ороод ирдэг байхгүй юу? Одоо ч гэсэн гандаа сонь байх байхгүй нь. Тэгэл тэгэхэд бүр хэрвээ нөө мшил яг тэр үед самбаачлал ингээл юу яагаагүй болвол машина одоо өрүүлээ маршрутын ингээд эргүүлээгүй болвол бид нэр яг тийм машинтай ингээд мөрөлдөх байсан л да. Тэгээд тэгсэн чинь мишэл бүр амар хурдан ингээд эргүүлээл амар ядарчихсан маш. Тэгээд бараг л одоо эргүүцсэн болол те бид нэр ингээд яах бас нэг мэдхгүй. Тэгэхэд би мишэлээр бас
нөгөө хариуцлагатай байдал гэдгийг ухамсарлаж байгаа юм хүнтэй явах. Аа тэгээ дээрэс нь тодорхой хэмжээнд бас тэгээ сайн машин барьдаг хүн байна гэдэг ямар амар амьдрал хэрэгтэй байт юм бэ? Бурхан минь гэж бодчихсон л та. Тэр үед бол манай одоо энэ найз залуу тий айтайхан сайн жолооч юм биш үү гэж бодчихсон. Аа хоёрдугаар энэ зүгээр жижигэн л болоод ярьж байгаа юм. Аа хоёрдугаар гэх юм бол их бахархсан зүйл бол нөгөө намайг төрхөд сая бас хэлж шээ тэ хажууд байсан. Тэгээ хизээч өөр бол нөгөө цус мус илдэ энэ тийм тарай марай тиймээс амар айдаг байхгүй юу? Бүр харч чаддгүй. Тэгэхэд би ингээд одоо ингмэр ээ наа би одоо чамаа ингээд авч ормоор байна гэл тэгэхэд өөр тиги тиги би орно орно гэл ингээд дотор амар айж байгаа гэхдээ маш зоригтой би орно гэл надаас баг илүү зоригтой дандаа л намайг ингээд хурцлаал чи чадна чи энийг чадах гэж л тэ энэ хороо дараг ирсэн чи энээс илүү тэ чамд зориг байгаа энээс илүү хүч байгаа гэл өөрийнхөө дотроо айж байгаа айцыг миний хажууд ил гарахгүйгээр яг миний хажууд байгаад миний гарыг атгаад тэгэл намайг ингээл амар ингээл өвдөж яхад тэ илдэв би бас ингээл мэдээч хэрэг би аль болох илтэй энэ арын шиг гарахгүй хичээсэн гэхдээ ингээд гамаар энэ амар чангал дээр жаа өөрөө бол тэндээс алимшаа ингээд сүмсний ингээд цутагаад явчихсан байхгүй юу гин бол тэгээ би энэ нөгөө хариуцлагатай хүн чинь би энэ хажууд наагаад давхар бас би энэ зүйлийг мэдрэ тэ эмхтэй хүн эхнэрийг ойлгоё гэдэг тэр чин сэтгэл хайр дотор нь байсан учраас ингээд хажууд бүх юм дээр мань хамт байсан тэрэнд би бүр маш их бахархсан ухаан алдаж унчихаагүйэр тэ өөр хүүхдээ одоо үлдээдээ тахсан эхнэрийн халамжилсан давхар хидийн их ажилтай байсан ч гэсэндээ намайг жигмсэн хугацаанд дандаа надтай хамт эхонд очдог тий хэдцээч би өста нэг л удаа ганцаар очисан баг тэрнээс шүүр ерөөсөө би жигмсний үзлэг тий хяналт одоо энэ дүүргээр өрхийн имлэг дээр очих дүүргийн имлэг дээр очих гэл ингээл маш олон юм зүйлүүдийг эмэгтэй хүн ганцаархна ингээл яваал тий гизээ жижигхэн бахас ихлүүлэл тогоо шиг том гизтэй үйдэ ч гэсэн ганцаар явж байгаа би эмэгтэйчүүдийг хараад их өрөвддөг байхгүй мэдээ шалтгаануудаа л таартална гэтэл аль болох боломжоор аавд мөн аль болохоор хамтдаа явж байгаасаа яг тэр хамт явж байгаа тэр үед чи юу ч хийхгүйсэн ч гэсэн зүгээр л хамт байх гэх юм ихтэй хүн амар гоо ингээд тайвширчдаг. Би ганцаараа төрөхгүй юм байна. Миний хань над хажууд минь байгаа юм чинь гэдэг нь юм байхлаа. Хоёр дахин хүний хүчээр, гурав дахин хүний хүчээр ингэж бүр өөрөөсөө тийм хүчийг гаргадаг юм байлээ л дээ. Тэр жинсний хуцаа гэдэг өөрөө их тийм эмзэг уяад дүлгэн ч гэсэн одоос мэдэрчлээ авах тий. Тэгээд энд хамт байна гэдэг өөрөө амьдралын дараа нь тэр эрэгтэй хүн алдаануудыг хийхэд тэр болгоныг бодоод эмэгтэй хүн уучлах чадхаар болдог. Тийм их одоо нэг сэтгэлийг, тийм их хайрыг, тийм их одоо хүндлэлийг эрэгтэй хүн тэр үед бас авах тийм шүү гэдэг л ирчүүдтэй хэлээ. Тэгээ тэр үед би бас чамраа олж муу бас байсан. Тийм их хүндлэлийг тий, тийм их одоо хайрыг бас би чамаас авсан. Тэгээ тэр үед бас ядаргаатай аашууд би зөндөө гаргачихсан. Мах тэр болгоо ямар ч комплейнт, ямар ч юм одоо уур хцааргүйгээр тий тэр болгоныг надтай хамт давж гарч ирсэнд баярлалаа гэж хэлээ. Тэр үед их бахархсан. Бас үр хүүхдээ тий хамтдаа үл хийдэж авсан. Хөлхи уулын айгад байгаа хэлнэ. Тэр болгоныг бүр мартаад тий. Тэгээд ийм гой зоригтой байсан чинь бас баярлалаа гэдэг л ядаа гэсэн дээр сайн байгаа чинь их бахархдаг шүү. Тийм талрахж байгаа зүйл бол бас бахархч талрахж байгаа. А дахиад нэг талрахж байгаа зүйл хүнийг нэг юм өвчин гэдэг зүйл. За ижи амын өвчтөө үед эсвэл намаг их хүнд хэцүү үед татны хин нэгэн маань өвчтөө үед ч юм уу нэг юм өвчин зовлон гэдэг юм л хүнийг их ойртуулд юм байна л да. Хань нэгжлийн чин сэтгэл тэрэн дээр их гарч ирд юм байлээ. Тэгээ би яг бас нэг их нэг тийм хүнд хагалгаанд орсон яг нэг ани насгүй болчихоггүй л дээ. Гэхдээ миний хувьд их тэр хүнд байсан сэтгэлд тэгээд би яг хагалгаанаас гарч ирэх нэг мэдээ алдуултаа юм чин өөрийгөө ч ингэ захирч чадгүй үтгэн шимнээ алдчих энэ үед ээжэс маань дутуугүй. За энэ маань одоо хөрхийд миний найз залуу л эсэж штэ тэр үед ямар ч хариуцлага хүлээгээгүй хүлээх нэг ч шаардлагатай хүн бол байгаагүй. А гэхдээ ээжэс маань дутуугүй яг л миний хажууд байгаад миний баг өтгний хүртэл ингэж арчиж өгөөл тэ энэ надаас шижиглэх байх та гэл
би бодож итл. Миний өвтөний хүртэл арчиж өгөлний хажууд байжсэн тэр үед би бүр үнэхээр их баярлсан. Үнэхээр би энэ хүн миний ирээдүй хань муу юм байна да гэж дотроо их бодсон гэх юм уу да. Тэгэл тэр үеэс эхлээл би энэ хүнээс юу ч салж болохгүй, би энэ хүнээс холдохгүй, энэ хүнтэй одоо насан туршдаа би амьдрна. Эцэг хүн гэхэд энэ болгоныг маань ингээд чичин гэдэг маань өөрөө их тийм том хайр, хүндлэл. Энэ хүмүүний бас намайг их сэтгэл ямар их юм бэ гэхэд би энэ болтол би юу хийж явсан юм бэ гэдэг ийм бодол надад төрсөн л тоо. Тийм ч учраас би мэдээлтэйгээ гэрэлсэн. Одоо би тэр бол ихнэр нөхөр. Цаашдаа ч гэсэн юм шил маань хүнд хэцүү явдал тохиолдоход би бас их яг хажууд нь байгаа л ямар ч эргэлзээ өгөөд би бол хажууд нь хамт байна гэдэгт яа итгэлтэй байдаг. Баярлалаа. Заа. Оо, бүр сэтгэл. Оо, аав. Аав. Оо. Ёо. Зан хийм болсон юм гэдэг. Тэгэхээр хамгийн гол нь энэний цаанд юу явж байгаа вэ гэхээр хосууд маань үдсэж байгаа болов уу, тэгээ. Энэ бүгдийн цаана сэтгэл зүрэх энэ ч л одоо яг жигхэн хос гэр бүл гэдгийг чинь л одоо бүтээж байгаа зүйлийг л бид нөөдөр яриад байгаа. Тэр энийг аягүй сайн ойлгороо гэдэг хэлмээр байна. Тэр тусмаа ганц би уусууд, ганц би залуучууд энэ ч л одоо хос хүний мөн чанар шүү дээ гэдгийг л ойлгороо гэдэг хэлмээр байна. За ингээд өнөөдрийнхөө бас хосын жор нэвтрүүлгээ ингээд өндөрлөе. Аа тэгээд төгсгөлд нь бас та хоёроос бас нэг бас магадгүй олон сайхан бас залуучууд хоёроос сонсхийг хүсэж байгаа залуу дөнгөж хос болсон залуучуудад хоёр нэг зөвлөж хэлээч те энэнийг анхаараа тэрэн дээр хичээгээрээ гэ те одоо дөнгөж бас нэг гэр бүл болох гээд ч гэдэг юм ингээ хичээж яваа үл ойлголцоод яваад байгаа тэр залуучуудад хоёр нэг өөрсдийнх нь туршлагаасаа нэг хэлээд өнөөдрийнхэн дугаарыг өндөрлөе гэж бодож байна. Сүүлд бүр гоё урам өгсөн ч болно. Тэг урам өгсөн ч болно. Заавал зөвлөгөө гэхдгээр те. Эмчтэй хүмүүс заримдаа их тийм зарчимч байдаг л да. Энэ ингэх ёстой, тэр тэх ёстой тийм ингэсэнгүү гэл ингээл юм хүлээгээл хараал. Тэгэл нөгөө залуу нь тэрийг биелүүлэхгүй, нөгөө нэг гоё бэлгийн чим авахчихгүй, эсвэл нөгөө гоё үгэн хэлэхгүй амгад л гомдоол тийм жахаддаг. Өөрийнхөө нөгөө яг тэх ёстой, ингэх ёстой гэсэн зүйл нь хүрхгүй болвол нөгөө нэгэ жоохон дотроо нэг тийм гундангуу бодоол энчтэй гэл жоохон гос хийгээл тийм нөгөө дандаа л нэг гоё зүйл авч явах хэвээр юм шиг, дандаа сайхан үг сонсож явах хэвээр юм шиг бас нэг байгаад ийтгэл. Тэгээд хүнд чинь нөгөө унаж босх үе гэж байна. Уурлах, инээх үе гэж байна. Дандаа инээгээд байвал амьдралтахгүй бол чинь дандаа л уурлаад байвал бас утгагүй болно тий. Тийм болохоор зарим хүмүүсийн нөгөө нэг одоо ингээл юмнуудын уншаал тэнгуудаа битээр яг ийм байх хэвээр. Чи яагаад надад инэхгүй байгаа ингээл одоо би бас заримдаа санаа зовхоо одоо Мишел Янаг пэйж дээрээ сэтгэрхийн ингээ бичээд ангууд хүмүүс нөгөө имэл байх хэрэгтэй гэдэг юм болов гэж хандчих үү дээ тий. Нөгөө наатай цантай байдаг шүү. Битээр бол нөгөө сайн сайхнаас хуваацдаг болохоос муу мухай зөвлөд мэдээж амьдрал болгонд байдаг. Гэр бүл болгонд тий нөгөө хүнд дэлгэж болохгүй зөвлөд гэж бас байж шлээ тийм ээ. Нөгөө төвчих хэвээр үедээ битээр нэг нэгээ төвчиж туулаад өнгөрөөсөн зөвлгүүд бас байна. Тим юм бай тийм шүү. Тим болохоор үнэхээр одоо нөгөө нэг төвчээрийн чин хязгаарыг бүр барчаагүй тий одоо өдрөр болгон л хэрэлдэл өдр болгол ингэдэггүй л болвол өөрийнхөө амьдралыг бас бусдын амьдралтай хэтэрхий их битий их жишээрээ хүн болгоны амьдрал өөр танд ирж байгаа зовлон өөр нэгэнд бас те ирнэ танд ирж байгаа жаргал бас ирнэ танд магадгүй ирэхгүй ч байж болно нэг юм нөгөө нэг эн чинь миний амьдрал юм чи би энийг өөрөө аваад туул нь шүү магадгүй өнөөдөр би үлж байгаа ч гэсэн тэ дараа нь инээ шүү энэ хүн маань өмнө ийм сайхан хүн байсан шүү гэдэг нэг хүлээцтэй байх үедээ хүлээцтэй байж бас өгөөрээ. Твчихтэй зүйл гэж байна. Твчих ёсгүй зүйл гэж бас байна. Тэрийгээ сайхан ялгаж салгараад твчих ёстойгоо твчихгүйгээсээ болоод өөрийнхөө ханийг тэг өөрсөд төлөгч амьдралынхаа ханийг өөрсөд төлөгцөн байх магадлал их өндөр байгаа шүү гэдэг л хэлээ да. Зөөлөн үедээ зөөлөн байж үзээрэй. Нимэгтэй ч үгүй бас битий их шинтэрээ. За би их нуршид ярьдим аа. Түгээрээ. Миний зөвлөлт юм бол нөгөө түрүү ярьжсэн шүү дээ. Нөгөө хүн болгон өөр. Тэр нөгөө нэг хизээч хинт ч 100% таалагдна гэдэг юм байхгүй. Ямарваа нэгэн таалагдахгүй зан гарахтай үүдээ гаргадаг үйлдэл ч юм уу. Юу гэдэг тийм их юм бол угаасаа байх нь ойлгомжтой. Тэгэхээр
хизээч угаасаа яг тийм төгс зөвцөл гэдэг юм байхгүй учраас аль болох тэр таалахгүй байгаа болохгүй байгаа тэр зүйлийг болгохын төлөө гэхдээ хүчээр биш тгээ ирвэл эргээ тэр хүнд нэг муу зан характертай байгаа бол тэрийг сайн болгохын тулд өөрөө үлгэрлэж дүүрэх тэр хүнийг засах ч юм уу тэр талаас нь ингэж одоо сайжруулна гэдэг ч юм уу тийм ингэж явахаас биш ямар нэгэн байдлаар тэр хүн муу газан гаргалаа хэлээд хэлээ гэхэд тэрийг илүү өгшүүлээ тэрийг нь улам одоод ордуулад тэрийг нь улам ил гаргаад тийм тэрнээсээ болоод асуудал үүсэх магадлал том байдаг учраас аль болох би нэг их ойлгож явах хэрэгтэй аль болох тайван аль болох би нэг их хөндлөж явах хэрэгтэй одоо хүмүүс асуудын юм харж байгаа их тийм харьцааны их доголдолтой болчихсон энэсээ болоод юу гэм маш их асуудлууд үр хор өршгүүдийг хойноос дагуулчихдаг. Тийм болохоор бие биенийг хөндлөн гэдэг бол хамгийн номерт нэг номер юм байгаа даа. Тэгэхээр хэзээч бие биендээ муухай хэлж утгагүй, хэзээч бие биенийгээ гар талаад болохгүй. Ямар нэгэн байдлаар бие биенийгээ дандаа ойлгож явах хэрэгтэй. Ямар нэгэн байдлаар өөрийнхөө нэг тавхаас илүүтэйгээр хажууд ханаа эхлээ бодчих хэрэгтэй. Энэ хүн чинь өөр хүн шүү дээ. Настай хамт нэг одоо нэг төсөөгөө гэдэг л бас бодох хэрэгтэй. Нийлүүлдэг тоглоом шиний нэгэндээ шууд таг гээл орчин гэж бол байхгүй шүү дээ. Тийм болохоор хүсэл сонирхол хүртэл янз янз байдаг. Тэгэхээр би л өөрийнхөө хүслийг хангаж явуул гэдэг хандлага биш. Аль болох нөгөө хүнийхээ өөрийнхөө хүслийг тэр хүнийхээ хүслийг хангаа яваад ах юм бол эргээд тэр хүн чинь тэр хүслээ хангуулаад хичнээн хэсэг хугацаа надсаралт гоё болж байгаа. Эргээд чамайг бодож эхлэх байхгүй. Одоо энэ хүн бас хажууд байна. Намайг дандаа ингэж л. Одоо энэ хүнийг би бас ад жаргалтай болгоё л даа. Ингээ би юунийгээ харилцан ойлголцох юм явж эхэлсэн учраас нөгөө нэг нөгөө юу дүүлээ. Баг багаар ингээд би юуний хаамдлыг би юуний уурсаад би юуний ойлгоод тэгжээд л нөгөө нэг хамгийн сүүл нөгөө нэг хүн болно гэдэг чинь л болж байгаа юм байна. Нэг хүн болохын тулд маш их хол замыг маш их олон даваа туулах хэрэгтэй болчтой. Тэгэхээр тэр даваа нугчааг дандаа ивээр гарчих хэрэгтэй. Хүчээр уураа асуудлыг шийдэх тэр даваа таах биш. Баг багаар тэрийг асуудлыг зөөлгнөө зохицуулаад явсаар байтал нэг л мэдхэд ажилхын зүйл хүсдэг болсон, ажилхын зүйл ярддаг болчихсон, тийм ээ. Ажилхын зүйлийн төлөө бас амьдрдаг болчихсон. Тийм цаг мөч уусаа ирчин. А бид хоёр өөртөө яг 100% юм болж чадаагүй. Тэр замдаа л бас явж л байгаа. Бас тэгэл яг. Тэгэл алдаа оноо бас бодоод гадтай тэрийнхээ мэдээж даван туулахыг хичээдэг. А мэдээж сэтгэлийн хөдөлгөөн тэр бүх зүйлийг бид хоёр энэ дээр алдчихлаа, ийм тийм байна гэх мэдээж хүн болгоо ингээд алдсан аз муу зүйлээ бас ингээд яриад ахас илүү тэгээд аз жаргалыг инээд баясгалыг бэлгэлхэн бол дандаа сайн сайхан зүйлийг хүмүүстэй сошиал ялангуяа хуваалцаж байгаа. Тэр учраас ачлахын тиймэрхүү алдаа бүтэгдэл болоод амьдрал туулах хэвээр даваа нугч ана зөндөө тохиолдож явж байгаа. Тэрийг бид хоёр нь бас давж туулаад явж байгаа. Өөх үйдээ уушаад инех үйдээ инегээд тэ хамтдаа одоо тэрвэрлэх үйдээ тэрвэрлээд нэг нэгэн рүүгээ нөгөө хоёр өрөөнд те бас нэг нэгэндээ уурлах үедээ уурлаад яг л ингээд та нартай л адилхан явж байгаа. Тийм болохоор та нар маань хин нэгний ер нь бол ерөөсөө нэг одоо нөхрөө хин нэгэнтэй битий жишээрээ эхнэрээ бас хин нэгэнтэй битий жишээрээ ялангуяа бүр битий тэгж шít яраарэ. Тэрний нөхөр тийм байхад чи яагаад ийм байгаа юм бэ? Миний одоо тэрний эхнэр өдөр болгон хоол хийж идэх чи яагаад намайг ирэхэд өдөр болгон хоол хийхгүй байгаа юм бэ гэдэг ч юм уу тийм. Битгий тэгэрээ тэр бол хүний хамгийн их сэтгэлд нөгөө юм хийдэг өгч нь тэрийг хардаа тийм байгаад чи тэгхи тийм шагаад гэдэг юм л ерөөсөө хүний сэтгэлд хамгийн тод үлддэм шүү. Тийм болохоор битгий нэг нэгэ хайцуулаарэ. Чамд ганцхан бишээ л ганцхан цэнгэлэл байгаа. Тэр болгон анханасаа чи тэр хүнтэй нэгтэй тэр хүнийг мэддэг нөгөө тэр тийм биш гэдэг нь мэдсэн байсан тийм цингэл гэдэг хүн одоо үлгөн шиг биш гэдэг нь мэдсээр гэдэг тийм нийлээд хамтдаа байгаа юм чи айл болохоор нөгөө нэг би бинийг айлгоод нөхөөд юм тул бид нэр хоёулаа хэлээд тийм болохоор сайхан нөхөөд гоё сайхан амьдраарэ гэж хэлээ. Дандаа энийхийг сайхан амьдрал гэхгүй дандаа аз жаргалтай ахыг сайхан амьдрал гэхгүй харин гой гой дурсамжуудын бүтээгээр нөгөө уур уцаартай зүйлийнхээ ардалтаа гараад маргалдсан үеийнхээ ардал гарч байгаа энэ болгол харин аз жаргалтай сайхан амьдрал юм шүү л гэж хэлээ да. Цаг мөчрөөс кайф авч амьдраад зоолоод чуудаа гэж хэлээ да.